За сайн бацхаа нөө та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За ингээд сумын засаг дарганы тамгын газрын дарга, хуулийн мэрэгчлэлтэн болон тосооны зарчмын ажиллахны дарга бол одоо хуулиар ноторитын үйллийг гэрчлэх хэрэгтэй ноторитын өөрө бүстгчээр ингэж ажилдаг байгаа. Тэг юм уучаас өнөөдөр та бүхэн зориулаад ноторитын үйллийг одоо хэрхэн гэрчлэх вэ гэдэг талаар 100 зөвлөгөө босруулж бэлтгэлээ. Тэгээ энийг та бүхэндээ бас өрөх гэж байна. За. Монгол Улсын үндсэн хуульд зааснаар Монгол Улсын төр бол ард эгдээ, эдийн засаг, нийгэм, хууль зүйн баталгааар хангах үндсэн юм чи өргөтэй байдаг. За энэ хууль зүйн баталгааг хэрэгжүүлэх энэ нүүрүүд бол одоо хууль хамгаалаг байгууллагад онокдсан байдаг. За тухайлбал одоо шүүхийн байгуулга бол иргэний зөрчигдсэн эрхийг сэргээх зорилготой. За дээдрэтийн байгуулга бол тухайн үйлдэл, үйл явдлыг гэрчлэх юм чи өргөтэй ийм байгууллагууд байдаг. За ингээд энэ чиг үүргийн хүрээнд одоо Монголын натриатын байгууллага одоо энэ одоо гшүү натриатч за мөн натриатын үр гүцсэгч нар одоо Монгол улсын иргэдэд натриатын ирхцэн үйлчлэгээг үзүүлэн ажиллаж байгаамаа. За хэдүүлээ ингээд төгсөл дөөрий. За натриатын ирхцэн үйлчлэг гэдэг ойлголт бол өөрөөр ирхцэн мүүлчлэгний нэг хэсэг баг. За энэ одоо яагаад ирхцэн үйлчлэгний нэг хэсэг болох хэр натриатын тохиолдолд нотритч зөвхөн одоо нотритийн үйлчлэгээс гадна одоо бусад хийх чиг үүрэг бас хуулж иж гүсэн. Энэ агуулгаараа бол одоо нотритийн одоо үйлчилгээний үйлчлэгээ болоо өөрөө өргөцөн үйлчлэгээний нэг төрөл хэлбэр гэж ингэж ойлгож болно. За ингээд нотритийн тухай хуулийн 16 дугаар зүйлд сумын засаг даргын таман газрын дараг эсвэл одоо тус газрын гоолийн мэрэгчлэлтэн За тасхны зарчмын ажлаалтны дарга бол оо натратын үр өсгөгч хэн ажиллаа гэж ингэж одоо натратын тухайлаар хуульчлаад өгцөн байна. Тэгэхээр та бол одоо натратчийн адил ер хэтэлж үр хүлээж хариуцуулж ажиллах юм хуулийн шаардлага тань өмнө байна гэж ингэж ойлгох хэрэгтэй. За натратын үйл гэрчилж байгаа субъектийг үндсэндээ бол натратч, натратын өөр үр бүтгэч гэж ингэж хоёр ангилж байгаа. Тэгэхээр та бүхэн бүл, тэг тэг хэм бол өөр натэртэч үр бүтгэчд хамаарч байна. За, нотриатын хуульд заасан нэг агуулга бол юу вэ нөхөр? Энэ хуулийн хэм хэмжээ бол зөвхөн нотриатч гэлтгүй нотриатчийн үр бүтээч нарт одоо нэг адил хамаарнаа гэж одоо ингэж бас зааж өгсөн баг. Тэгэхээр та бүхэн бол одоо нотриатын тухайн хуульд заасан хэм хэмжээг баримтлан үйл ажиллагаагаа явуулах юм. Үр өгтэй байна. За ноторитын үйлдэлийг гэрчлэхин тулд хууль тогтоомж өгэртэлг болох хэвээр. За энд одоо Монгол улсын бүхэл хууль тогтоомжийг та бүхэн дэдэлж энэ хууль тогтоомж нийцүүлэн үйл ажиллагаа явуулна. За яг гад дор одоо таний гарын одоо бас барих ихний одоо хуулиуд гэх мэл ноторитын дох хайл, эргэний хууль, за гэр бүлийн тухай хууль, за дээр нь одоо ноторитын үйл гэрчлэх заавар одоо бас таний одоо бас гарын авлах болж ингэж хэрэглэгдэх хөстө байгаа. За натритийн тухайл натритчийн үндсэн чиг үргийг бол дараах байдлаар тодорхойлж хөссөн. За натритчийн гэж тодорхойлсон чигсэн одоо хуулийн дагуу л таньд энэ бас хамаарна гэж ойлгох хөстө. За төрийн нэрийн өмнөөс хөнлөнгийн гэрчэн үүрэг гүйцэтгэж, эд төрнгийн болон төнтэй холбоотой эд төрнгийн мос харилтцаанд оролцож байгаа этгээдүүд ихцүн зөвлөгөө өгөх үндсэн чиг үүрэгтэй гэж. Тэгэхээр одоо бид бол натритийн үүдлийг одоо батлах гэхээсээ илүү таниар үүсгэж үлдлэгч орж ирсэн иргэн хуулийг их гэдэд эргэцүүлэн зөвлөх нь таны үндсэн чиг үүрэг гэж ингэж ойлгож байна. За энэ чиг үүрэгээс олбаатай натриатын үүсэлгээ бол эргэцэм үүсэлгээний нэг одоо салбар юмаа гэдэг нь одоо эндээс бас харагдаж байна гэж ингэж ойлгох хэрэгтэй. За нэгдүгürt натритч бол одоо талуудын дунд хөнлөнгийн байр суртаа багс. Хөнлөнгийн хуйлч байх хэвээр. За нэгдүгээр тэрийг одоо хуйлжуулж өгсөн байна. Хоёрдогт натриатын үйлдэл хийх хэр орж байгаа этгээдүүд тухайн үйлдэлтэй хас ботой, тухайн үйлдэлээс гарах их хэм үр дагавар, тухайн үйлдэлтэй холбоотой таны ирэх, үрэг, хариуцлага. За эдгээрийг одоо тайлбарлж өгөх юм өнцн чигүүр бас давхар ноогдтук гэж ингэж бас ойлгож болноо. За натриатын үйл ажиллагаа явуулахын тулд дараах зарчмыг одоо бас баримталж ажиллах хэвээр. За нэгдүгээр хуйлд эдлэх зарчим. За энэ зарчим бол зөвхөн натриатын үйл ажиллагааны төдийгөө төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим. Тэгэхээр таны явуулж байгаа энэ үйл ажиллагаа бол бүхэлдээ одоо хуйлд эдлэх зарчимд одоо нийцсэн байх хэвээр гэдэг одоо таавал анхаарах хэрэгтэй. Таны хийж байгаа үйлдэл, таны өгж байгаа зөвлөгөө энэ бол Монгол Улсын бүх хуулийн хүрээнд байх хэвээр. За хоёрдогт хараат бус бидээсэн баг За тухайн одоо натрит үйлдэлийг гэрчлэх боломжтой эсгийг та өөрийн хууль эрх зүйн хуумсыг одоо үдирдэг болон өөрөө түмэлт буюу шийдвэр гаргах хэрэгтэй. Тухайн үйлдэлийг гэрчлэх боломжтой эсвэл боломжгүй. За боломжгүй гэвэл яагаад ямар үндслээр гэрчлэх боломжгүй гэж? За Монгол Усны хууль тогтоомжид хашаасан байвал эсвэл тухайн гэрчлүүлэгчгийн үйл нь бодит байдалтай яг уу? Бодит тоо тогтохтгүй байл. Эсвэл тухайн үйлдэлтэй холбоотой холбогдох ноцлог баримт тоту гэхдээ ийм шалтгаан байвал та тухай үйл лег гიშлэхгүй байх боломжтой. Аа өнөөс бусад тохиолдолд одоо тухай үйл лег гიშлэх боломжтой гэж үзэх юм бол та өөрөө одоо бие даал шийдвэр гаргаж натриатын үйл лег гიშлэх хэв. За натриатын үйл лег гიშлэх энэ таны үйл ажиллагаанд бас хөнгөлөнгөөс хэнийг идэгд одоо бас нөлөөлж болохгүй ээ. Ийм учраас зөвхөн таны шийдвэр бол натриатын үйл болж одоо хэлбэржих ёстой юмаа гэдгийг одоос энд та бүхэнд хэлхийг хүсэж байна. За тэгш хэрхийг хангах зарчим за дотор төрийн одоо гэрчлэх үйл дотор гэрэлцэл, итгэмжлэл хүмүүсийн хооронд тохиролцсон харилцан тохиролцоо одоо бүхий л одоо нийгмийн харилцааны төлбөрс одоо хэлбэрүүдээс орж ирдэг байгаа. Ингэхээр таавал тухайн үйлдэлд холцож байгаа одоо талуудад ижил тэгш одоо бас үйлчлэх юм шаарлагтай. Өөрөөр хэлбэл одоо хин нэгний тал дэс хөл хин нэгний одоо эрхийг давуу байдлаар одоо тухайн гэрэлцэл бичгөөндө тусгаж үгж бол болохгүй айл болохоор оролцож байгаа талуудын эдлэх эрх, хүлээх үүрэг, хариуцлага гэж ил байхдалд нь та анхаарлаа хандуулж ажиллах хэрэгтэй. За натриатчийн одоо 2011 жил, 2000 гаруй жил болж одоо хөгжсөн өнөөдрийн хүртэл үнцэнтэй байгаа нэг илрэл бол натриатч бол тэгш эрхийг хамгаж ажилладаг юм одоо чиг үү. За тухайлбал зээл гэрээндэр хэд үлээж жишээ авч үзье. За зээл гэрээгээр бол зээлтүлэгч, зээлдөгчд одоо мөнгө зээлүүлнэ. За зээлдэгч бол тодорхой хугацаанд тодорхой харилцан тохирцоол гүйтэй хугацаатр алдан тооцгоодлаар бэлэн одоо мөнгө зээлж аваад эргүүлээд уцаан төлөх үүрэг хүлээж. За хугацаа хэтрүүл алдан тооцсноо гэдээ одоо зээлдэгчэд хариуцлага тоцсон байна. А гэтэл одоо хугацаанда одоо зээлүүлэх мөнгө өгөхгүй бол зээл одоо өгч байгаа буюу зээлдэгч тооцх хариуцлага зээл хингээнд байдаг. Гэтэл одоо юу гэдэг тухайн одоо момент юм уу тухайн шалтгаанаар шалтгаалаад тухайн зээлдэгч яг тухайн цаг үед л одоо мөнгө хэрэгтэй байсан. А гэтэл одоо тухайн хүн зээл гэрээ байгуулсан мөртлөөсөө мөнгөө шилжүүлж амжаагүй хэтэл тэр хүний одоо гадаад төлбөр тооцоо явуулах одоо хугацаа дусаад тэр мөнгө зээлэх шаардлагагүй болчихсон болно. Эн тохиолдолд зээлдэгч бол үнсэндээ хохирч байна гэсэн үг. А өөрөөр хэлбэл одоо зээлдүүлэгчээс одоо мөнгө хернэ гэж тооцоолоод тухайн цаг хугацаанд багтаад би гадаад төлбөр тооцоо хийнэ гэж ингэж одоо тооцоолж яваад аа энэ дагуу одоо явсан боловч одоо мөнгө өгөх гэж байгаа буюу зээлдүүлэгч нь одоо хугацаанда мөнгө өгөх шилтгаалаад гадаад төлбөр тооцоогоо тухайд хийгээгүй байж болно. Тэгэхээр энэ тохиолдолд одоо хугацаа хэтрүүлсэн тохиолдолд мөнгө өгөх гэж байгаа ихэд буюу одоо зээлдүүлэгч ямар хариуцлага хэвээр бай? Энэ талаар одоо бас зөүлэн гэрээд тусгах хэвээр ингэжэж одоо талуудын тэгш хэрхийг хангаж аль альын өргөжүүлж боيو харилцлагатай байх энэ шинжийг одоо баримтлах ажиллах хэвч. За шударга эсвэл сах. За бидний хийж байгаа үйлдэл бидний үйл ажиллагаа ерэн зөвхөн бидний ихгүй ер нь л одоо энэ нийгмийн хамтд болох одоо хүний одоо үйл ажиллагаа энэ шударгаас нь одоо нийцсэн байх хэвч. Тэгэхээр талуудын танд өгч байгаа тайлбар талуудыг бүрдүүлж өгсөн тодлог баримт талуудыг хүсэж танаар одоо гэрчлүүлж байгаа үйлдэл бол өөрөө шутраг ясны буюу ота чамясны ихэд ота нийцсэн байх хста энэ дээр бол та өөрийн ота ихцун ота дүнлт хийгээд энэ бол ота бас байж болох буюу ота гэрчлж болох үйл байна гэдгийг ота өөрө шидэж ингэж ажиллах боломжийг олгож байгаа. За дараагийн нэг зүйл бол үржилүүлгчйн нууцынхад талах тийм зарчим байна. За энэ зарчим бол ота танийг натриатын үйллт хийж байгаа ота энэ цаг үеэс гадна ота энэ ажлыг та хийхэ болсон ч гэсэн тухайн нууцыг задруулахгүйх насан туршин юм ноц. За энэ нууц хадгалах зарчим бол зөвхөн натри ат дэв үйл ажиллагаанд л гээд одоо төрийн байгууллагын үйл ажиллагаа бүхэл үйл ажиллагаанд байдаг. Тэгэхээр тухайн үршлүүлэгчийн нууцыг хадгална гэдэг бол одоо өнөөдрийг хүртэл одоо натри атч өмцөнтэй олон нийтэд боيو олон усд хүлэмж өргөдөж ирсний бас нэг илэрэл гэж ингэж ойлох хэрэгтэй. За саяхан одоо Монгол Улсын Их хурлаас цахим багц хуульд батлагдсан хэрэгжиж байна. За энд болох хууны нууцын тухай хөл гэж одоо шинээр юм хууль бас гарсан нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай бол гэхдээ одоо юм хуулиудад одоо шинээр баталсан хэрэгжиж байгаа. За эдгээр хуулиудад одоо бас зохицуулсан гол агуулгын нэг зүйл бол хуухны нууцыг хадгалах, хамгаалах асуудал бас байгаа. Өөрөөр хэлбэл одоо хууль заасан үндсээр джажасоунцөлээр... эсвэл тухаан иргэний зөвшөөрлөөр одоо хуухны нууцтай холбоотой мэдээллийг цуглуулж, боловсруулж, ашиглах ийм одоо хууль эрх зүйн зохицуултыг бас тусгаж өгсөн. Тэгэхээр бол таниар одоо үүсгүүлж байгаа үүсгүүлэгч толботой нөөц тухайн үүсгүүлэгч болон таал одоо мэтгэж байгаа 2-оос өөр хийж одоо мэтгэсгүй гэдэг. Ийм зарчим бас энэ натритийн үйл ажиллагаанд бас үйлчилдэг гэдгийг хэлхийг хүсэж байна. За дараагийн зөвлөлөж өсч дүммийг чанд баримтлан ажиллах. За энэ бол одоо хамгийн ихний таны хэрэгжүүлэх хэлбэр бол одоо үйлчлэгээний хурамжийг тогтоосон хэмжээгээр авах хөс. Өөр хэлбэл та усыны тэмдэгтийн хурамжинд тухайлзаасан үйлчлэгээний хурамжийг авах хөс та унд нэмэгдүүлчих юм уу одоо бууруулж авч одоо бас болохгүй энэ бол одоо таны ихний өсч зон хотод хөлийн хариуцаг. За хоёрдугаар та ажлын цагаар ажиллах хэвээр. Одоо юу вэ? Өглөө одоо төрийн алба яаж эхэлж гээд а түнтэй адилхан нотритын үйл ажиллагаа ч хөлийн хамт эхлээд орой ажилд харахад тахаа хамт одоо тарж явах хэвээр. За гэхдээ одоо нотритын үйл ажиллагаа юмлоход одоо баримтлуулцох юм химжээнүүд та бүхэн бас мөрдөж ажиллах ийм зүйл бас байгаа. За зарчим болгож ноторитын тохиолдолд хуульчлаг өчгсөн зарчмын шинжтэй үйлчлдэг одоо нэг ийм зохицуулалтас ноторитын тохиолдолд байдаг. Өөрөөр хэлбэл одоо ноторитын үйлдэл хийх хэл хий, хий, одоо энд хамаарна. За ноторитын үйл хийх тэмдэглэл үйлдэх алба юусан хэлэнд Монгол хэл байна гэж заасан. Тэгэхээр та Монгол хэлээр одоо тухайн бичгээрмд а liệu үйлдэл явлаг гэрчлэл нь Монгол хэлээр бүртгэл хөтлөн та Монгол хэлээр одоо эргцүүлэн зөвлөгөө өгнө, хуулзун одоо өр дагрын тайлбарлаж Тэгэхээр таны бүхэл үйл ажиллагаанд энэ монгол хэл хэрэглэгдэж байгаа учраас агуулгаараа бол монгол хэлний энэ хэрэглэх энэ хуулийн заалт бол одоо ноториотой үйл ажиллагаа нь зарчим байдлаар одоо хэрэгждэг гэж ингэж та бол ойлх хэрэгтэй. За гэхдээ бүхэл зүйл монголдоор байхсаа гадаад хэлээр бичгээр нь доожоож болохгүй. Монгол хэл хэллэг мэдхгүй гадаад хөнд одоо өөрчлөхгүй гэж ингэж өрөөсгөл байдлаар бас бид нэр ойлгож болохгүй. Та их бүхний этгээд орчуулсан орчуулга байвал гадаад хэлээр бичгээр нь төгслэх боломжтой. Дээр нь одоо орчлуулгачтай хөрлцөөрөл гадаа дэргэн харьалгын үнд та бас натритийн үйлчлэгийг үзүүлэх юм өргөтэй шүү үдиг одоо бас энэ дашвар 5 хонд анхааруулж хэлийя. За дараагийн нэг анхаарах зүйл баримт бичгийг одоо хадгалах асуудал байна. Та натритийн одоо үйлчлэгийг хэм бол түүнтэй холбоотой натритийн баримтыг одоо бас та хадгалах ёстой. За энийг бол одоо та төрөл аль багчууд одоо архивийн баримтыг яаж цэгцэлж бүрдүүлж хадгалдаг энэ журмын даваа одоо садгална. Өөрөвлөлт одоо баримтчийн хууль бо, баримтчийн орчуулга гэрчлэгээс босод бүхэл үйлллийг бол одоо та гэрчлэгтэй түүний нэг хувийг өөртөө архивлж авч ялдахс. Бүхэл үйлдэл төр. За ингээд та тухайн үйл төрөл болгоны орныхаа цэгцэлж архивийн баримт буюу одоо хадгаламжийн нэгжиг үүсгэж ингэж ажиллах хэвээр. За тухайн гэрчилсэн үйлдэгийг одоо тааныха өөртөө хадглаад нэх хуйг үржлүүлгчд одоо бас өгнө. За дээр нь одоо хол бодох их бүхий байгуулалт өгөх шаардлагатай бичиг өринт тайлныг хувь илүүх хэв. За тэдгээр одоо үйлдэг гэрчлэхэд одоо бас хөллөг хийх хөрнгө юм уу? Одоо бас зургаар дөрвсчул баримтжуулах шаардлагатай хөрнгө юм бол та энийг одоо бас дөрвсчулж баримтжуулж одоо авж үлдэх хэв. Магдгүй дараа энэ асуудалтай холбоотой маргаан гарахаас одоо да урчсан сэргийлгүүднээс энэ ажиллагааг бас та хийх хэрэг нь бол одоо та танд бас байдгаа гэдэг одоо бас танд хэлхийг хүсч байна. За таны гэрчлсэн үйл бол нэгдүгээрт засваргүй, хоёрдугаарт там баталгааны тэмдэг нь тод дарагдсан, уншигдахгүй з хаанаас олгсон нь одоо ойлгомжтой юм байхста. За мөн одоо төрийн эрх бүхий албан тушалтны одоо гарын үсэг бас зургдсан юм байхста эдгээр бичиг баримт эгэл та одоо өмнө лж тууны туунд үндэслэн одоо нотарийн үйлчлэг гэрчлэг боломжтой гэдэг бас хэлмээр байна. За нотарийн үйлдэлийг одоо гэрчлэгтэй тууны үлдийн төрлөр одоо ангилж одоо тус бүрт нь одоо бүртгэл хөтлөн тус бүртээ бүртгэлийн тэмдэгттэй байх хэрэгтэй. За тэгэхээр хадгаламжийн нэгж мэнь бас тухайн одоо төрлбүрээр одоо үйлдсэн үйлд болгоно тусдаа байна. За тэмдэглүүд нь бас тусдаа байх гэж ингэж ойлгох хэрэгтэй. А ганцхан одоо гэрээслэгийг бол одоо тухайн төтэдээр үржигдүүлэн бүртгэх боломжтой байдаг. А өнөөс бүсад бүх үйлчлийн бүртгэлийг бол та жил бүр 1 сарын 1-ээс 001 бүртгэлийн дугаараар шинээр хэрхлээд 19 сарын 31-нд дуусруулгад хааж ах хэвээр гэдэг одоо та бүхэнд хэлмээрэн. За хадгаламжийн нэгж бол 250 хүртэл одоо хуудас байна. Та бүхэн архив алба хэрэг хөтлөлтийн үндсэн заавар одоо холбогдох журам, хууль зүйсэн дагуу хадгаламжийн нэгжиг одоо бүрдүүлж холбогдох одоо архивынхаа байгуулгад хүлээлгэж өгөх хэвээр байна. За тухайлбал одоо архивын биримтийг яаж уулдуулдаг юм жишээг одоо та бүхэнд энэ зургаар бас харуулж байна. За натратчийн одоо үр гүздэгч байгаа этгээд бол тамга, баталгааны тэмдэг бас хэрэглэнэ. Тэгэхээр тамаг баталгааны тэмдгийг хэрхэн хэрэглэх вэ гэдэг гэдэ талаар хэлэлцээ. За, натриатч нь тогтоосон загруун дагуу үйлц тамаг баталгааны тэмдэг хэрэглэнэ гэж ингэж хуулж ижилж өгсөн. За, энэ өөрөв одоо энэ хэрэглэх эрх бол одоо мун танд бас байгаа. Тэгэхээр натриатын өөрөг үүсгэгч бол тусдаа тамаг, тусдаа баталгааны тэмдэг бас хэрэглэж байгаа. За, энэ одоо тамгандэр бол одоо хууль журамд нийцэхсэн засгийн газрын гишүүнээс олгосон одоо тамганы дугаар байдаг. За, баталгааны тэмдэгдэр бол таны ханауда ажиллаж байгаа түүний хариулыг одоо бас нутаг төвсрүү удатаас зааж гүсэн байдаг анийг одоо бас тав өхөнд хэлхийг өсч байна за тамаг баталгааны тэмдгийг одоо дарж хэрэглэх юм журам бас байдаг таавал тамаг баталгааны тэмдгийг одоо хэрэглэхдээ тухайн баримтчгийн баруун доод болонд одоо баталгааны тэмдэг тарах ёстой за тамгаыг бол тухайн баталгааны тэмдгийг зүүн дээд болон дарах хста. За тухайлбал одоо энд гарсан делегциг бичгийн цаас байна гэж хэрэ өөцх юм бол баруун доод болон буюу энэ хэсэгт одоо баталгааны тэмдэг байх хста. Баах нь. За баталгааны тэмдгийн зүүн дээд болон тамга байрлах хста юм байна. За аль болохоор ингэж одоо үлдгэцсэн бичиг гар уус тамгыг одоо оруулахгүйгаар одоо дарах хста. За яг энэ хэсэгт магддгоо тамга гаруус өг олон зүйл байгаа учраас тамга дарах боломжтой болно. Аньхэмл та тухайн гаруус таман дээр тухайн тамга ботлогын тэмдгийг одоо давхардуулж дарахгүй одоо байрлалыг хөдөлөөд голд нь ч юм уу жоохон дээшлүүлээд ингэж дарах юм одоо нөхцөл байдал бас байдаг, практик бидэг энэ тохиолдолд бол та өөнийг одоо хэрлээд явах боломжтой. Өөрөөр хэлбэл одоо өөр бусад этгээдийн зурсан гарын үсэг, бусад этгээдийн одоо дарсан хуулийн тэмдгийг дараа нь магддгоо одоо бас Гермлистийн шинжилгээнд ийм шаардлага бас гарчмагд түг. Тэгэхээр та дараа нь дээр нь одоо давхарж дарах юм бол одоо гермлистгийн шинжилгээний шаардлага хангахгүй болох юм сөрг үр дагавар та. Ийм учраас аль болохоор тухайн итгээдийн зурсан гарын үсэг, тухайн байгууллагын тэмдгэн дээр одоо давхардуулж дарахгүй аль болохоор зайчилж тамга баталгааны тэмдэгээр дарах хэвээр. За гэрчилсэн үйлдэл болгон дээр та бол ихэнг их тохиолдолд тамга баталгааны тэмдэг хоёр хамт явна. За олон хууцтай бичвэрмтэй үед бол ота хууц буломтэр зөвхөн тамгыг баруун доод болонд дараад а баталгааны тэмдгийг төгсгөлийн хууцсанд одоо бас дарах юм бадлаар ота олон хууцтай бичвэрмтийг гэрчилдэг э гэж ота да бас дэлхий үсэж байна. За натритийн тухай хуульд бол натритийн гэрчлэг үйллийн төрлийг одоо хуульчилж өгсөн байна. Натритийн тухай 25 дугаар tab зүйл дээр За эдгээр үйлдэлээс одоо натриатчийн үр өгüştөгч бас гэрчж болохгүй гэсэн 20 гэрчсэн юм үлдлээ бас байгаа. За энэ 20 гэрчсэн үйл би улаанаар тэмдэглэсэн байна. За ер нь бол одоо натриатчийн үр өгüştөгч гэдэг нь өвлөг хэрхэн гэрчлэг олох үйлдэл бас гэрчлдэг байсан. За 2019 онд одоо натриатын тухайд нэмэлт өөрчлөлт оруулснаар за өвлөг хэрхэн гэрчлэх үү одоо гэрчлэх олгох энэ үйл ажиллагааг бол натриатчийн үр өгüştөгчөөс бас хассан байна гэдэг юм. За та бол гэрээлцлийг гэрчлэнэ. За өөрчлөгч үсгэн бол гэрээслийг бас гэрчлэнэ. Итгэмжлийг гэрчлэнэ. За өвлөгдөг эд хөрөнгөний хамгаалалт ажиллагаа бас явуулх нь. За дээр нь хуулиуд ихэд өвсхөн байгуулах. За мөн хуулиуд ихэтийн баримт үчигт нэмэлт өөрчлөлт оруулах юм бичгээр нь тавьвал та гэрчлэнэ. За дээр нь эд хөрөнгөний эрхийн бүртгэлтэй холбогдох баримтчийг бас гэрчлэх байна. За гэр бүлийн гишүүдийн дундаа хамтран болно. Дундаа хэсгээр өмчлөг бий төрөнгөөс Нагдах хэсгээ өмчлөг өрхийг бас гэрчлэнэ. За баримтчгийн хуулбар дээр нь орчуулгыг бас гэрчлэнэ. За баримт бичигт зурсан гарын үсгийн үнэн зөв бас гэрчлэх ёстой байх нь. За натрити мэддэг тууцсыг бол бичиж болохгүй байх нь байна. За өрийн үсгүүлийг хүлээ авч хадгалах, бусдад шилжүүлэх ажиллагаа бас гүйцэтгэхгүй. За ингэ хуулт заасан шаардлагаар бол бусад үйл ажиллагаа тав бүхэн явуулах ёстой байх нэ. За юурын ноторитын үйл ажиллагаа явуулах ноторитын үйл гэрчлэг одоо хамгийн чухал асуул бол үүржлүүлэгчийн хувийн байдлыг тогтоох асуудал. За ноторитын тухай хуулийн одоо 27 дугаар зүйлд л одоо хувийн байдлыг заавал тогтооно гэж анх хуульчсан. Тэгэхээр таниар үүржлүүлэгч оршиж байгаа эргэн хуулигт хэдийг одоо хэн гэж хүм одоо төлөөлөх хэрэгтэй хэн гэж хүм одоо ямар үйлчлэгч энийг бол заавал одоо туха хүнийг тогтоох ёстой ийм ажиллагаа бол хийдэг. За эргэний хөдөл утсан бичгээр болох эргэний үйлхэд юм одоо бас хууйн байдлын тогтооно. За эргэн үлөх одоо байхгүй гэж болно. Гэх юм бол тухайн хүний гадаад басарч жолоо нөмлөх одоо бас нийгмийн даатгалын төвтер. За цэргийн буюу одоо цэрийн үнэлэг ажил тийм ээ одоо төрийн хэрэггүй байгууллагаас олгсон ажлын газрын одоо зурхтаа регистрийн дугаартаа ийм бичүүгэрмтүүд одоо хамт байвал одоо түүнийг үнэлээд тогтоож болно. За бүр одоо шаарлагтайг үл одоо тухайн хүний таних хоёр гэрчээр одоо тодорхойлолтын тогттооч болно гэдэг одоо та бүхэнд хэлхий усч байна. За мөн одоо насан турэаг үү хүүхэд одоо тухайн натритэвэл оролцсойвол тухайн хүүхдийн төрсний гэрчлэх хэрэгтэй. Мөн одоо төрсний бүртгэлийн лавлага вас байж болно гэдэг бас хэлмээр байна. Загадад иргэн оролцсож байгаа тохиолдолд бол тухайнгадад иргэний та паспорт нь байж болно. За Монгол улсад одоо оршин сууж ивэл Монгол улсад оршин суу үндлэх нь одоо бас байж болно гэж одоос ингэж ойлгох хэрэгтэй. За хувийн байдлыг тогтоох тулд одоо хүнд дурдсан одоо цэргийн офицэрийн цагдаагийн байгууллагын албан хаагчад олгсон үндлэх за эдгээртэй дүгцүүлэх ийм бичгээр нтэйгэл та бас хувийн байдлыг тогтоох үндэслэл болгож ашиглах боломжтой байх нэ. За энэ талар одоо дэлгэрэнгүй наривчлаад одоос натрити үйлтийх цааврт бас журмж өгсөн байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотой та бүхэн натритийн үйлтийх цааврыг одоо бас үнших шаардлагатай. Мөн одоо өөрчлүүлэгч одоо авга эцгийн нэр за өөрийн нэрээ одоо өөрчилсөн юм асуудал амжилт бас баггүй гардаг. Тэгэхээр энэ тохиолдолд бол та тухайн авга нэр өөрчилсөн тэр гэрчлэгийг одоо заашгүй шаардах хэвээр. За тухайн гэрчлэгээ байхгүй ч гэсэн төнтэй холбоотой лавлага мэдээлэл өдэ зайшгүй үндэслэж тухайтгэтийн хувь нэвэрийг тогтоох юм шаарлалтаа. За ерөнхий хэдэн чадамжтай эсвэл одоо чадамжгүй ерөнхий чадамж нь одоо хязгаарлагдсан одоо юм иргэнтэй холбоотой натритийн үүслэх их асуудалс практикт байж болно. Ингийн бол та бүхэн тухайн одоо иргэний баримтчаас гадна түүний га төлөөлж байгаа боёо одоо хуулийнсны төлөөлөгч асран хамгаалагчийн одоо бас чигээр юм одоо шаадна. За дээр нь одоо итгэмжлэр төлөлдж байгаа асуудал байх юм бол та тухай итгэдэй нэгтгэмжийг одоо бас шалгах юм зөвхөн тас байгаа. За мөн одоо сэтгцийн өвчнөлийн улмаас эргэцүүлэн чадамжгүй болсон иргэн түншлэн одоо маань сурвалж болон сэтгцэд сэтгцэд нөлөөлөх бодис согтврол хунда байн хэрглэж байгаа эргэцүүлэн чадамж нь хязгаарлагдсан чадамжгүйуд одоо тооцогцсон гэдгээд байх юм бол а түүнийг одоо бас тооцсон шүүхийн шийдвэрийг одоо бас та үндэслэл малгож хэрэглэх нь байна. За мөн одоо дараагийн нэг субъект бол хууль зүйтгэд байна. Тэгэхээр одоо таавал хууль зүйтгэдэг эргцүүлэгч чадрыг бол тухайн одоо хууль зүйтгэдэг унсийн бүртгэлийн гэрчлэлгээ дүрмийг үндэслэн одоо бас тогтооно. За унсийн бүртгэлийн гэрчлэлгээний хувьд бол одоо ховцоо эзэмшчих хідэн хүм байдаг вэ гэдэг вэ гэдэг мэдээлэл байна. Да дээр нь одоо тухайн хууль зүйтгэлийг одоо өдөртох гүйдэх захирлын мэдээлэл бас байдаг. А харин тухайн хуулийн этгээдийн хувцас эзэмшигч буюу одоо хувцас эзэмшигчтэн хинхэн гэдэг нэр бол одоо усан өрөглөний гэрчлээнд байдаггүй а харин тэдгэрийн зөвхөн тоон байдаг. Ийм учраас та хуулийн этгээдийн одоо үндсэн одоо хувцас эзэмшигчийг токтоохын тулд зөвхөн усан өрөглөний гэрчлэнээс гадна тухайн байгуулгын дөрмийг одоо үндэслэж хувцас эзэмшигчдик бас тодорхойлон токтоох хэвээрээ. За дээр нь одоо хуулийн этгээдийн төлөөлж одоо бас үйл ажиллагаа явуулж байгаа итгэд байхаан бол тухайн хуулийг итгэдэг төлөөлөх эрх олгогдсон итгэмжлийг одоо бас шалгана. Өөрөглбөл тухайн хуулийг итгэдэг төлөөлөх эрх бүхий итгэд төлөөлөгчд итгэмжлэл олгосон байноуг үди одоо бас анхаарч. За тэдгээр хүмүүсийн одоо иргэний үйлдэл холбодох бичгөрөмтгий үнслээд хууйн байдлын тогтоож ингэж ажиллах хэвээр. За ихэнх тохиолдолд бол одоо нэг гшүүнээс үүдээ гшүүнтэй компани байх юм бол одоо хувьцаа эзэмшигчийн шийдвэр да төлөөлөх үүдээр дах зөвлөлтэй компани байх бол одоо туузын тогтоол бас байдаг. За нэг гшүүнтэй компаниуд бол ихэвчлэн хувьцаа эзэмшигчийн шийдвэр бол байдаг. Эдгээр бичгэрнүүдийг бол та бас үндэслэлж нотариад үлчилж болох нэ. За хууланд ийм боломжийг бас үүсгүүлгэж олгсон байна. Өөрөөр хэлбэл одоо үүшлүүлэгчийн эрүүл мэндийн байдлыг илтэт муудах зэрэг одоо заашгүй нөхцөл байдлын улмаас тухаан одоо үүшлүүлэгчийн хувийн байдлыг та тусгаална тодруулахгүйгээр натрити үл гих боломжийг бас хуулаар олгосон. Тэгэхээр энэ тохиолдолд та энэ хүний бичиг өрм та наа. Энэ хүн өөрөө дөрж мөн үү гэж асуугас hilo цаг хугацаатаа өршилдөж тухайн үллийг одоо гэрчлэх хэвээр. За тухайн үллийг ирчилсний дараа тухай итгээд дөрж гэж хүмүүс байсан уу гэдэг бол та аа бусад өчигөрмтэйг нь үнслээд дараа нь бас тодруулах боломжтой. Өөрөөр хэлбэл одоо хувийн байдлыг тодруулахгүйгээр одоо яаралтай юм тохиолдолд бол та натриата үл ирчих болох нэ. За үүнтэй холбоотой хамгийн тод жишээ бол магдгүй одоо тухайн сумын ивлэгт одоо эрүүл мэндийн байдал нь одоо маш хүнд байгаа, шоконд байгаа ч юм уу. Одоо бийм байл хүнд байна гэсэн юм. Маш их хүн байхаан бол тэр үний хувийн байдлыг нь тогтоохоос өмнө бооны хүсэл зоригийг одоо та гэрчлээд баримтжуулаад аваад үлдэх ёстой. За үний дараадас тухай аюул өнгөрөх юм бол түүний хувийн байдлыг нь холбогдох босыз өчгөөринт болон дахиад тухантайгаа уулзаад тогтоож энгийн ажлааг одоо бас явуулах ёстой. За ингээд дараа нь одоо үйлчлүүлчийн хувийн байдлыг одоо тогтооход одоо хууль таслах ямар нэгэн нөхцөл байхгүй байхаан бол одоо таны тухайн гэрчсэн үйл бол хүчин төгөлдөр болоод цаашаа хэрэглээдэд явддаг ийм зөвхцуулалт бас байдаг. За тухайн натрити үйллийн гэрчлэгтэй холбоотой харилцаанд иргэн хуулийн итгээд итгэмжлэгдсэн төлөөлөгч, асрамж аangalгач, харгалзан дэмжигч оролцохоос гадна мөн дорчлуулагч, хиллмирч бас оролцох ийм одоо шаардлага бас байдаг. Өөрөөр хэлбэл одоо үржүүлэгч маань хэлгүүд үлээсгүй одоо монгол хэл мэдтгүү одоо бусад одоо хөшлийн бэрхшээлтэй байх юм бол одоо түнд орчлуулагч буюу ота хэлмэрч ота зайшгүй шаарлагдтай байдаг. За үржүүлэлтч өөртөө орчлуулагч буюу хэлмэрчийг өөртөө сонгож ингэж үржлөхөстө. За хоёр буюу ота түүнэст дэш талууд натритийн үүлд оролцож байгаа тохиолдолд аль нэг талыг нь одоо бас төлөөлж байгаа буюу тухайн талд орчлуулг хэлмэрч хийж байгаа гэдгээд нөгөө талдаа орчлуулг буюу хэлмэрч ота хийхийг бас хоригддог багаа гэж одоо бас өөнийг та бүхэн тэлхий усчихэд за тухайн одоо нотер тенгэрчсэн үлд хичнэн одоо орчуулагч хэлмэрч одоо оролцсон ч гэсэн тухайн одоо хөгжлийн бэрхшээлтэй мөн монгол хэл мэдхгүй юм байна өөрөө ха мэддэг хэл дээр эсвэл өөрөө ха одоо болцоонд өөрөө ха ота гарын үсгийг зурх иймэрх бас байдгаа гэдэг хэлмээр байна за орчуулагч хэлмэрч хэлмэрч одоо оролцсон тохиолдол таавал заашгүй тэмдэглэл үлдэж энэ одоо тохиол авьла гэдэг баримтжуулах ийм шаардлагатай. За тэмдэглэлд одоо бас тухайн үйлхийг гэрчлэх үндсэн шаардлага тухайн тэмдэглэлд оролцсон оролцогчдыг мэдээлэл за тухайн одоо үйлхийг гэрчлэхтэй холбоотой нотлох баримтууд дээр нь одоо тухайн үйлээс гарах хууль эрх зүйн үр дагаврыг одоо та тайлбарлаж өгсөн энэ тухай мэдээлэл за дээр нь тухайн үйлдэлд оролцсон оролцогчд одоо бүгд гарын үсэг зурж одоо баримтжуулдаг юм байгаа за мөн одоо орцуулагч хелмэрч оролцохоос хаднаас гэрч оролцуулах асуудал тас байдаг за хэрвээ одоо тохоо үйлдэлтэй холбоотой одоо гэрч оролцох юм шаардлага байна гэж одоо та үзэх юм бол гэрчээ оролцуулна за ер нь гэрч оролцуулж яаг гэдэг юм бол тохоо үйл одоо бас эргэлзээтэй маргаан дагуулж болц шгүй байна ийм учраас хүнлэн ихтэйгээр оролцуулъя гэж одоо таны гаргасан шийдвэр нэг талаас байна нөгөө талаас а зайшгүй одоо гэрч оролцуулах шаарлалтаа юм үүсгэж болно. Өөрөвлөлт хараагүй, хэлгүүд үл бичиг үсэг мэддэг үсгүй ихцэн чадамжгүй эсвэл одоо хууль ёсны төлөөлөгч одоо асрамж харгалзан дэмжигч нь тухайг үл гэрчлэхтэй холбоотой асуудал одоо гэрч оролцуулах нь зөвтэй гэж одоо тав асууцхим бол гэрчээ одоо оролцуулдаг байна. За дараах этгээдиг бол одоо гэрчээр оролцуулах юм. хоригдсан байна. Тухайлбал насанд уурэхөө за эргэцүүм чадамжгүй бичиг үсэг мэддэг үү за дээр нь тухайн натрит чи боё таны байнгын үйлчлүүлэгч байвал тухайн натрит өвлөг гэрчлэг харилцаанд гэрчээр оролцуулж бас болохгүй байх нэ гэж юм гэж ойлхо хэрэгтэй за мөн одоо гэрч оролцож байгаа тохиол та бас тэмдэглэл дахиж үйлдэх өстөө за үйлцэн тэмдэглэлийг одоо та өөр давжулсан натритын байрамт та хавсаргаад архивлах хэрэгтэй гэж. За саявал одоо хуулд заасан тохиол тэмдэглэлгүйх асуудлыг битгээ ярилцлаа. За өүүнэс гадна одоо хуулд заавал одоо тэмдэглэлгүйлт гэж заагаагүй ч гэсэн та одоо тэмдэглэлгүйлт шаардлагатай байнаа гэж үздэг юм бол ямар ч үйлдэлт, ямар ч тохиолдолд та бол тэмдэглэлгүйлт хийх нь нээлттэй байгаа шүү. Ийм учраас та бүхэн тэмдэглэл үүсгэн гэдэг одоо энэ ажлагыг бол одоо өргөн хүрээнд ажиллах хэстэ. Энэ бол одоо дараа нь тухайн үлдэвлээс үүсэх эрхцүү маргаанаас урдсан сэргийлэх даа тухайн үлдэлтэй холбоотой маргаан гарвал яг тэр тухайн бодид фактд үндэслэн тухайн одоо үл үнэн зөв одоо бодитоор шийддэглэх за үнтэй холбоотой таны эрх ашиг хамгаалах юм үндсэн баримтын нэг болдог учраас та натриудын хуулийн 34 35 дугаар зүйл цаасны дагуу тэмдэглэл үлдэж ингэж ажиллах хэстэ. За тэмдэглэлд ямар зүйлийг одоо тусгах вэ гэдэг одоо энэ бүр нарийн сулаа зааад өгцөн байна. За хэдүүлээ бас харъя. Өөрөвлөвл одоо үүргэлүлэгч боيو одоо түүний төлөөлөгчийн хувийн байдлыг тогтоосон ийм мэдээлэлүүд байна. Өөрөвлөвл оог эцгийн нэр нэр нь байх нь байна. За ямар субъект тухайн одоо ноттер дүүлэг гэрчилгээд оролцсон юм бэ гэдэг юм оролцооны талаар басан энд байна. Өөрөвлөвл одоо гэрч орчуулагч за дээр нь одоо өөр бас утгад итгээд бас байж болно. Аа тдгэр хүмүүсийн талаар тдгэр хүмүүсийн овог нэр, нэр, за мэргэжил, за урсан сууж байгаа хаяг тдгэрийн тайлбарыг одоо бас тоцох хөн байна. За мөн одоо тухайн байримтчгийг одоо бас танилцуулснаас хэсүүлээд тухайн үеийг гэрчилж дуусахсан. Дол, дол, Энд дэс дараалын буюу энэ процесс ажиллага та бас тэнд аа тусгаж өгөх хөн байна. За дээр нь одоо тань ууйн мэдээллийг бас оруулж өгнө. авгацгийн нэр нэр. За ямар альбом тушаал хэрэгэлдэг. За дээр нь тухайн бичгээр нь түүлдсэн огноог бас оруулж өг. шаарлагтай байна. За натриатын үйл гэрчлэхэд та үйлчлүүлчийн ууйн байдлыг тогтоох, тамаг баталгааны тэмдэг хэрэглэх, гэрсэн үйлээ архивлах, за шаарлагтай тохиолдолд гэрч одоо оролцуулах, хэлмэрч оролцуулах, орчуулагч оролцуулах, төвтийн албалтаа тэмдэглэл үүлдлээ эдгээр ажиллагаанаас гадна одоо таны та, их дараагийн үндсэн үйл ажиллагаа бол бүртгэл хөтлөх ийм ажиллагаа байна. За та түрүүн харсан одоо Натритийн тухайлийн 25 дахь зүйл заасан Натритийн үйлдэл тос бүрээр одоо бүртгэл хөтлөх хэвээр. За энэ бүртгэлийг одоо бас бүртгэлийн дэвтэрт хэрхэн хөтлөх вэ гэдэг энэ талаар одоо энд тусгсан байна. За хөрөлдвөл та бүртгэлийн дэвтэрт эхлээд үртгэл хийсэн огног тайвстаа өөрөвлөлт хуульийг хэрэгжүүлж байгаа тухайн өдрийн он сар 1-д зай шүү тавигдх нь байна. За 2-р даарт бүртгэлийн дугаар байна. За энэ бүртгэлийн дугаарыг түрүүн би бас дурдсан. Өөрөвлөлт нэг сарын 1-нд одоо 001-с эхэлнэ. За яг өнөөдрийн байдлаар одоо таны хэдтэх үйлдэл болж байна вэ гэдэг одоо та бол энэ тайхууна. Тэгэхээр яг тухайн үйлдэлтэй холбоотой боёд чиглэлл одоо та итгэмжлэл гэрчилж байгаа боёо итгэмжлийн бүртгэлийн дэвтэр ярьж байгаа тохиолдолд нэг сарын нэгэнд ихний одоо итгэмжлэл гэрчлсэн бол өнөөдрийн байдлаар 15 дахь итгэмжлээр гэрчилжэйвэл бүртгэлийн дугаар нь 15 гэсэн дугаар бас байх нь байна. За үүний дараа үйлчлүүлэгчийн мэдээлэл бас байна. Оргийн нэр, нэр, хэрэг стрэйн дугаар, за үүний дараа гэргийн хаяг, утасны дугаар бас байна. За үүний дараа бас үйлчлэлийн агуулгыг бас тэмдэглэх хэвээр За үржилгээний одоо хөлсийг тэмдэглэнэ. За тэгэхээр үржилүүлэгчээр гарын үсэг одоо зурулсан ийм одоо бүтцтэй байх нь байна. За үйллийн агуулга гэдэгт дээр тухайн гэрчилүүлж байгаа үйлдэлтэй холбоотой мэдээллийг одоо бас агуулсан байх хэвээр. Өөрөөр хэлбэл одоо зэлен гэрэ гэрчинэ гэж үзэх юм бол за тухайн зэлен гэрэг одоо жишээ болгоод авах юм бол 1 сая төгрөг 1 сарын хугацаатай 4% хүүтэй 0.5% алтан тооцоогоор байгуулсан зээлийн гэрээг талууд байгуулж натриатэр гислүүлж байгаа гэж ингэж тооцох юм бол үүдлийн агуулга дээр одоос нэрн зээлийн гэрээ байх нь. Зээлийн хэмжээ гэдэгт дөр нэг сая төгрөг бах нь. Зээлийн хугацаа гэдэгт дөр нэг сар зээлийн хүү гэдэгт дөр хол ботох хүү. За алтан гэдэгт дөр 0.5% байна гэж ингэж үүдлийн агуулгыг дэлгэрэнгүй одоос бүртгэх ийм шаардлага бас байдаг. За үйлдвэрлэгчийн гаруусга зурхаас гадна одоо хуулийн итгэд оролцож байгаа тохиолдол тухайн хуулийн итгэтийн тэмдгийг одоо бас даарж баримтжуулах ийм ажиллагаа бас давхарйгддаг. Тэгэхээр үйлдвэрлэгчийн гаруусгаас гадна хуулийн итгэд байвал одоо тухайн хуулийн итгэтийн тэмдэг дарагдана гэж ингэж ойлгох хэрэгтэй. За үйлдвэрлэгч нь олон хүн байх юм бол одоо тэр оролцож байгаа бүхэл хүмүүс одоо гаруусга зурхас тоо За насанд төрөөгөө итгээд одоо энд оролцож байгаа эсвэл итгэмжлэгдсэн төлөөлөгч одоо тухай харилцаанд оролцож байгаа тохиолдолд насанд төрөөгөө итгээдэг одоо түүний хууль ёсны төлөөлөгч боיו эцэг их асрамж харгалзан дэмжигчin төлөөлж гар усаг зурна. За хууль итгээдийн хувьд одоо иргэний хувьд одоо төлөөлж байгаа итгэдэйвэл итгэмжлэгдсэн төлөөлөгч нь тэргээд тухай итгээд одоо үүргүүлэгчийг төлөөлж гар усаг зорж баталгаажуулах ийм шаардлагатай байна. За дараг нэг ахарах зүйл бол тухайн одоо тань хөтлж байгаа бүртгэл бол одоо тус тустай байх хэвээр одоо хид хидэн бүртгэлийг одоо холж бүртгэж болохгүй. За жишээлбэл оюутнууд бол одоо лекцэг урд нүрнээс нь монгол хэл, хойд талаас нь биологи, дундаас нь хими одоо бичээвчтэй энэ тохиол практик бол цөнгө байдаг. А таньийгд бол ингэж холж бүртгэж болохгүй байхын нэг үйл болгоно тусдаа тэмдэгттэй. Тэгэхээр тань гэрэлцэл гэрчлэх бүртгэлийн тэмдэг зайшгүй байх хэвээр итгэмжлэл гэрчлэг бүртгэлийн дэвтэр зайшгүй байх хэвээр гар уусгийн баталгаа гэрчлэг одоо бүртгэлийн дэвтэр зайшгүй байна. За дээр нь одоо зөвхөн одоо нэг дэвтрийг одоо үргэлжлүүлэн хэрглэж болох юм тохиолдол байна. Үүнийг бол төрөө дурцсанчлан гэрэслэл гэрчлэг бүртгэлийн дугаар бас байна. Тэгэхээр гэрэслэлг бол та анд амнуулаад цааш нь үргэлжлүүлээд бүртгээд хэрглээд явж болох нь вэ. Өвөnés бусад тохиолдолд бүртгэлийн дэвтрийг нэг сарын нэгэнд нээж эхлээд 19 сарын 31-ээр дуусруулгаад архивлаад одоо ингэж явж ах шаардлагатай. За итгэмжлийг хэрхэн бүртгэсэн бэ гэдэг талаар эндээс аруулж өгсөн байна. За тухайлбал олгож буй үйлчлийн талаар ихээд зааж хурддахста энд нь одоо юу гэдгийг тэтгэврийн мөнгийг авах. За эсвэл автомат машин худалдах. За а нэгдүгüүрт одоо тухайн үйлчлийн нэр байна хоёрдугаар нь тухайн үйлчлийн агуулга нь өөрөвлөбл одоо тухайн үйлчлэлийг төрөнг авто машин гих зэрэг энэ тохиолдолд тухайн одоо хөрөнгийн мэдээлэлд тосгоно за хэлбэл авто машин дээр жишээ авч үзэх юм бол ямар маркийн авто машин гэдгэн заажгүй тавигдах хэв ство за дээр нь улсын дугаар нь тавигдах ство за ямар өнгөтэй гэдгэн бас тавигдана за дээр нь арлын дугаар нь тавигдана За хиний нэр дээр бага нэр нь тавигдана. За хизээ гэрчлэг өлгосөн тэр мэдээлэл нь яг бас тавигдахс тоо гэж ингэж ойлгох хэрэгтэй. За мөн одоо итгэмжлэгийг олгож байгаа хугацаагаа зааж өгөх ёстой. За гаруусхийн баталгааны хувьд гэвэл одоо тухайн гаруусхийн баталгааар гэрчлүүлж байгаа баримт бичгийн нэр одоо зааж өгөх бай. Ямар байгууллага тандчаа тухайн мэдээлэлтэй өөрөөр хэлбэл одоо шүүхэд хүсэлт өгж байвал хаанхы ямар шүүхтийн шүүхийн нэр юу н тохи хүсэлтийн за тэр хүсэлтэнд бас байх нь байна ингээд одоо тухайн өргөдөл тодорхойлтын агуулгыг бас бичнэ өөрөөр хэлбэл одоо авгнэр солих тухай эсвэл одоо өмгөөлгч солих тухай гих мэт за үүнээс гадна одоо гаруусгын баталгаатай холбоотой нэг үйл бедэг бол банкны данснанд одоо гаруусг зурх ийм ота үйлл байдаг энийг отас нотариатаар гэрчилдэг байгаа. Тэгэхээр ямар компани, аль банкны ямар тоо дансанд тухайн компани хин гэж итгээд отас орлог зарлагын гүйлгээ хийх хэрэгтэй вэ гэдгийг ота тодорхойлно. Энэ тохиолдолд та банкны мэдээлэл, ота хуулийн итгэдэмтэй мэдээлэл гаруусга зурх, эрх бүхий итгэдэмтэй мэдээлэлээ заавал бүртгэлийн тэмдэгт ота бүртгэлжүүлж тусгах нь байна. За ингээд тухайн банкнд ота тухайн итгэдэмтэй тэг поёо одоо хуулийн итгэдийг төлөөлөх эсвэл тухайн хууны а мэдээлэлээс гадна гаруусхийн зурулж авжулдаг хүн байна. За тэгээд тэдгэр хүмүүсийн гаруусхийг гэрчилж өгнөн байна. Энэ гаруусх бол тэр өгтө тэрний гаруусг мөө гэж ингэж одоо гаруусын бүртгэлийг хийх хэстэ. За баримтчийн хуулбар орчуулга бас гэрчилсэн тохиолдолд бүртгэл хөтлөн энэ тохиол тавал бас мэлээд дэлгэрэнгүй одоо бүртгэлийг хөтлөх хэстэ. За тухай бол баримтчигийн нэр байна. За баримтчигийн бүртгэлийн дугаартай үүд бүртгэлийн дугаар нь байна. За гэрчилгээний дугаар, өмнөх бүртгэлийн дугаар, регистрийн дугаар байвал бас байна. За бүртгэлийн дугаар гэж тусдаа дугаар байх нь түүний тэмдэглэх хэвээр. За хэн гэж хүний бичигээр толох субъектийн тайван байна. Олгосон байгууллага хэзээ олгосон огноо. За өмчлөгч, эзэмшигч, гişүүдийн нтоо, нэмэлт өөрчлөлтийн мэдээлэл, за бусад онцлог зүйлийг одоо бас та зайшгүй тусгаж дэлгэрэнгүйгээр одоо тохиолыг бүртгэх нь байна. За ингэж одоо дэлгэрэнгүй бүртгэсэнээр та бол тохиолдолд тааралботаа гарах, дараа нь гарах одоо маргаан, аль болох зөв дагавраас урдсан сэргийлэх боломжтой байх нэ гэж. За тохол бол ийм гэрчлэгэ байна гэж бодъё. За тэгвэл энэ улсын бүртгэлийн гэрчлэгийг одоо та бүхэн бүртгэхтэй нэгдүгээр одоо улсын бүртгэлийн гэрчлэгэ гэдэг бич нь хоёрдугаар хин хин гэж хүн одоо өмчилдөг энэ үн мэдээллийг тав нь за 3 дугаар тухайн гэрчилгээний дугаар, за усын бүртгэлийн дугаар, хайг нь хэдэн метр квадраттын за ямар байгууллагаас олгосон, доор олгосон ганц он анс, сар өдр гэх мэдээллийг нь тавьж өгөх хэрэгтэй байна гэж. За тухайлбал усын бүртгэлийн гэрчилгээ боё одоо компанийн гэрчилгээ байлаа гэж бодох юм бол тухайн компаний нэрийг эхлээд тавих нь байна. Одоо юу гэдээ юм бом бот ХК. За гэрчилгээний дугаар нь тд тд тд, завсын бүртгэлийн дугаар нь 10 тд тд гэж 50, завс байгуулгын регистрийн дугаар 50 ство. За, дээр нь одоо усын бүртгэлийн газраас олгсон юм уу? Тухайн аймгийн бүртгэлийн газраас олгсон юм уу? Дүурийн бүртгэлийн газраас олгсон юм уу? Тэрийн зайшгүй 50. За, тэгээд хэдин гүшүүдтэй компани гэж гүшүүний 5-ын 50. За, анх одоо 2 гүшүүнтэй байгаад одоо тухайн бүртгэлд өөрчлөлт ороод 5 гүшүүнтэй болсон байвал та нийт суулийн байдлаар 5 гишмтээ гэдэг энэ одоо 50 нь байна. За бусад онцлогийг хэлвэл усан бүртгэлийн одоо гэрчлэханы хувьд аа бусад одоо бас зөвшөөрлөечэмшдэг байх юм бол тэр зөвшөөрлийн мэдээлэл эсвэл үйл ажиллагааны чигллийг одоо онцлог болгон тавих юм боломж бас байгаа гэдэг хэлмээр байна. За гэрэг бол одоо дараах зүйлийг тосгож одоо бүртгүүлэх нь өөрөлдвл гэрэний нэр гэрэний зүйл за гэрэний дэлгэрэнгүй мэдээлэл За үүл үл хөрөнгө эд хөрөнгө тодорхой хөрөнгө гэх юм бол түүний хаяг, зориулалт, хэмжээ, гэрчилгээ болон улсын бүртгэлийн дугаар, авто машин байвал төр үслийн гэрчилгээний дугаар, марк, улсын дугаар, орлын дугаар, өнгө, зориулалт. За гэрэний хугацаа, үнийн дүн гэдэг бас оруулах хэрэгнэ. За дөрөнг нь бол бид зээлэн гэрээг бол одоо дурдсан одоо магдаггүй орн суц барьцаасан зээлэн гэрээ байнаа гэж бодох юм бол а тим банктай байгууласан орон сууцны зээл багцаны гэрээ гэдэг нь 50. За тухайн зээлийн гэрээээр авч байгаа зээлийн хэмжээг бас 50. За хугацаа хөөг 50. За тухайн барьцаалсан хөрөнгийн буй орон сууцны мэдээллийг одоо тайвах хөстө. Гэрчлэгээ болон усан бэртхлийн дугаар, хаяг, өмчлөгчдөний ямар хүмүүс. За хідэн төгөрний багцан тавьж байгаа энэ талаарх мэдээлэл бас байх нь байна. За ингээд одоо хэрвээ хуули <гиби> итгээд байхмаал хуули итгэдэй <гиби> мэдээлэл нь одоо 50 н. За ингээд бүртгэлээг бол та бүхэн бүртгэж дуусгах нь байна гэж. За натритийн үйлчлийн одоо гол нэг төрөл бол гэрэлцэл, гэрчлэх ийм үйллийн төрөл байдаг. За энэ гэрэлцэл гэдэг бол одоо нийгэм хэрэлцэн төгөмөл одоо бас байнга одоо хэрэгжиж, хийж яадаг юм зүйл. За гэрэлцлийг бол нэгдүгээр хуйлд заасан бол зааж шүү та гэрчлүүлж байгаа. Хоёрдог дугаар үүсгөлөгчд өөртөө сайн дураар хүсэх юм бол та гэрээлцлийг гэрчлэж болох нь байна. За гурваад дугаарт тухайн одоо үүсгөлөгчд гурдагч гэдээ одоо шаардлага тавиад гурдагчдгийн шаардлахаар бас гэрчлүүлэх юм тохиол байж болно. За тухайлбал одоогийн хуулийн зохицуулалтаараа боيو одоо Монгол Улсын иргэний хууль зааснаар бол үйл үйл гээд төрнгийг одоо бусдад шилжүүлэхтэй холбоотой гэрээцлийг бол зайлшгүй одоо нотратчаар гэрчлүүлж जैन. За талуул буюу одоо иргэд хоорондо сайн друу үндсэн дээр хөсөл зөрөг илэрхийлээд гэрчлүүлэх юм гэрээ байна. За үүнэрнийг тод шивэл автомат машин гудалдаа авахгүйгээр. За энэ гэрээ бол зайлшгүй батлолдох гэрээ бол биш. Ихэнх тохиолдолд талуул буюу үйлдвэрчнэр өөрсдөө хүсээд одоо гэрчлүүлдэг юм асуудал байгаа. За гурвдагч этгээдийн шаардлагаар гэрчлүүлэх гэрээ гэж бас байж болно. За тухайлбал одоо хамтар ажиллах гэрээг бол талууд гарын үсэг зураад а хууль итгээд амлалтч явбал тэмдэгээ одоо дараад ингээд баталгаажуулаад үйл ажиллагаанд хэрглэж яадаг. За одоо зээл авахтай холбоотой юм уу? Бусад итгэгттэй хамтарж ажиллах тохиолдолд тухайн гурвыгд тэгээд та надад хамтран ажиллаж байгаа юм уу? Үйл ажиллагаа явуулж байгааг нотлохын тулд надад хамтран ажиллах гэрээг одоо ноториал төр гэрчилүүлсэн байх хэрэгтэй. Бидэнд одоо ноториал төр гэрчилүүлсэн баталгаатай нотлоготой ийм баримт өгөөрэй гэдэг асуудал басан. Тавьж болно. За энэ тохиолдолд бол тухайн хамтар ажиллах гэрээ байгууласан хүмүүсийн хувьд гурав дахь зүйл дэйн шаардлага тухайн гэрээслэг гэрчлэх ийм нөхцөл ол уусна. За ингээд гурав дахь тохиолдолд одоо бас л үүсгөлөгч үүштэ сайн дураар хүсэм бол тухайлыг та гэрчилж өгөх болох нэ гэж. За таны гэрчлэх үйлдэлийг хөрөөл мальш өргөн өөрөвөлгүй хуульд үүг заасан гэхээр хуульд заасанс гадна одоо хуульд харшлаагүй гэрчилцлийг одоо үүсгөлөгч хүсэх юм бол та бүгдийл одоо гэрчилж болно гэж ингэж ойлгох хэрэгтэй. За тухайн үйлдвэрлэлийн гэрчлэгтэй холбоотойгоор талуул боיו үйлдвэрлэгчдөө өөрөө төгрээний төслийг боловсруулаад ирсэн байх тохиолдол байна. За их их тохиолдолд одоо бас тухайн гэрэслийн төслийг одоо боловсруулаагүй байх тохиолдол бас байдаг. Энэ тохиолдолд таавал тухайн гэрээслийн одоо төслийг боловсруулах журм шаарлалтаа за ингээд одоо гэрээслийн төслийг боловсруулах юм бол түүний үйлдвэрлэгчд одоо танилцуулах юм боломжоор бас хангах хэв ч тоо За ингээ өөрчлүүлэгчд одоо та тухайн гэрэлцлийн төслийг одоо танилцуулж умшуулад таа өөрчлүүлэгчд одоо тухайн гэрэлцэл доторх одоо зүл заалтыг хасах, нэмэх, өөрчлөлд оруулах, өөртний санаагаа одоо тусгах ийм одоо бүрэн боломжоор нь хангана. За ингээд өөрчлүүлэгчдийн одоо тавьсан хүсэл зориг илэрхийлэл та тусгаад гэрэлцлийн төслийг одоо дахиж одоо өөрчлөлт танилцуулна. Та одоо таны одоо хүссэн хүсэл зоригийнд одоо таны хүсэж байгаа үр дүм буусан байно гэдэг нь одоо бид ергэн шалгаулна. За хөшлөлдөгч болж байна. Бидний харилцсан тохирцсан тохирцоо мөн байна гэж үздэг юм бол одоо та тухайн гэрэлцэг гэрчлэх одоо ийм боломж бүрднээ гэж ингэж ойлх хэрэгтэй. За гэрэлцэг одоо бас төлөүлчөөр дамжуулан байг болж байгаа бол төлөөлөх эрх олгосон итгэмжлэг одоо та бохом шалах хэвээр. За нэгдүгээр тухайн итгэмжлэл бол одоо натратар гэрчлүүлсэн итгэмжлэл байх боломжтой. А 2 дахь төр тохиолдлын итгээд буюу одоо тохиол өлтэд энэ төлөвлөмжөөрх зөвлөл одоо холбодох эрх бүхий итгээд эрх олгсон эрх бүтэд гар хүс зурж тэмдэг дарсан итгэмжлэл бас байж болно аа үүний та бас нэгтлэх ийм шаардлагатай. За хөрөнгөтэй холбоотой ийм гэрээлцэл гэрчилж байгаа тохиолдол аа тухайн хөрөнгийн одоо нотлох бичигээр мэт шаардна. Өөрөөр хэлбэл тухайн бичиг өрмтэй одоо шаардлага тухайн мөрчгөрний авсны үндсэн дээр тухайнэд хөрнгөег өмчлөгч эзэмшигч ашиглагч нь ямар итгэх байнэ гэдэг одоос тогтоох боломжтой за тэгээд тэдгээр итгэх үдийн зөвшөөрлийг авч уугүй эсвэл одоо тухайн өмчлөгч эзэмшигч ашиглагч гэдэг нь өөрөө байна уу гэдгийг одоо бас үндэслэл болох хэвээр. За хуулийн итгэхээр тухайн гэрэлцээд орлоцсойг бол одоо тухайн хуулийн итгэх үнсийн бүртгэлийн гэрчлэгэ компани дүрм за мөн одоо компани хэрхүү итгэхээс олгсон шийдвэр. За энэ шийдвэрт бол тухайн гэрэлцлийг одоо гэрчлэг одоо ир аа тусгагдсан хэсгийг одоо нотлох юм шаардлага бас байна а гэж ингэж ойлгох хэрэгтэй. За ингээд тухайн гэрэлцлийг одоо бүртгүүлэхтэй холбоотой аа бас дараах юм зөвцөлт байдаг. За эхлээд одоо та гэрэлцлийг бол одоо гэрчлээд өгнө. За холбоутах гэрэлцэл бол зарим тохиолдолд унсийн бүртгэлийн байгууллага одоо бүртгүүлснээр 30%-аар олдог. За энийг одоо бас та зөвлөж гөн. За нэгэнт одоо улсын бүртгэлд түлсэн гэрээ хэлцлийн одоо хуцаад уусан, талууд үүргээ биелүүлсэн тухайн гэрээлцэлэг одоо юм цуслах юм шаардлага бас гарч иулна. Энэ тохиолдолд та тухайн үржилүүлэгчдийн одоо анх байгуулсан гэрээг үндэслэл болгож одоо тохиолдыг гэрчлэх хэвээр. За тэр хүлгийг та зайш хуульчлах хэвээр. За ингэ та хэд буюу одоо үржилүүлэгч хоорондо тохиролцоод энэ гэрээлцэл чинь дуусралцсан юм чинь натритер гэрчлүүлэх шаардлагагүй гэж ингэж хэлж болохгүй. Өөрөөр хэлбэл одоо усан бүртгэлд бүртгүүлсэн гэрэлцэл бол зайшгүй дахиад талууд өсөж зөргилэрхиилээ түүнийг цоцлсон юм баримдаг бас натритер гэрчлүүлээд түүнийг усан бүртгэлд одоо бүртгүүлжээж одоо бүртгэлээс одоо хасаддаг юм цоцлолт байдаг. Ийм учраас та тухайн үүрэг дуусхур болсон, тухайн гiréний хугацаа дууссан, талууд өөргээ бийлүүлсэн тохиолдолд үүргийг дуусхур болсон одоо ийм гэрэлцлийн а эх үүргийг одоо бас тусгасан юм баримтчийг одоо бас гэрчлэн за ингээдтэй анхны гэрэгийг одоо үндэслэх нэ. За архивийн бичгүүрийг бүрдүүж хадгалахдаа анхны гэрэгийг үндэслэж болгосон бол түүний за одоо гэрчлж байгаа бичгүүр баримт за холбогдох этгээдүүдийн хувьд байдлыг тогтоосон бичгүүрмтийг бас тусгаж ингээд архивлах ёстой. За гэрэлцлийн гэрчлэгтээ хувьд нийтсэн болон талуудын хүсэл зоригийн илэрхийлэл мөн эсхийг одоо нагтлан шахаас гадна дараах зүнтөд одоос анхаарлаа хандуулах хэрэгтэй. За тухайн гэрэлцлийг одоо талууд тэгш хэрхийн өнцнөөр байгуулж байгаас их асуудал байна. За бусдын дарамт шахалт эсвэл одоо хин нэг нэгтгийн нөлөө байгаа хэв шигийг одоо бас токтоох хэстээ. За тухайн гэрэлцлийн агуулга нь тухайн үйлчлэгчийн хүсэл зориг нийцэж байгаа тухайн итгэдэг хүссэн үр дүн гүйцэтгэж чадаж вэ нү гэдэгт бас анхаарах хэстээ. За тухайн эцстээс гарах хэрхэн үр дагавар тас бодитой хандсан уу гэдэг бас шалгана. За мөн одоо тухайн гэрэлсээ толбото ирэх үр хариуцлага буюу одоо үрхийг хэрхэн одоо хүлээх вэ гэдэг одоо тодорхой тосгоно. За үүс үр дагавар үр дүнд бодитой хандсан эс энэ асуулт бол мિલ્ээд одоо чухал. За энэ одоо барьцааны гэрэг байгуулснараа би бол энэ барьцааны нэг хөрөнгө алдаж болчихгүй юм эрсэл байна гэж бол би ойлгоогүй зүгээр одоо тотны найз манд нэг 10 оногийн хуцаатай барьцалулаад өгөөч хэрнээ би найзыгаа 10 оног одоо хөргөлжөөд буцаад өгнө гэж бодоод л одоо харуусчих зурцсан гэтэл найз минь одоо зээс мөнгөө төлөхгүй өөр төлбөрөө төлөхгүйг шалтгалаад миний байр одоо юм зарагдах юм эрсэл учрж байна би бол одоо байраа алдах юм төвшинд хөрмөн гэж одоо бодоагүй гэж одоо бас юм тохиолдол одоо бас практик цог байдаг тэгэхээр одоо таавал тухайн өөрийнхөө төрөнгөөг одоо барьцаанд тавих зөвшөөрөл олгож яаг гэдэг бол тухайн эд хөрөнгөттэй холбоотой эрхийг барьцаалагч бодос зарим талаар эдлэх юм боломжтой өөрөөр хэлбэл үүргээ гүйцэтгэж бол барьцааны зөвлөөс одоо хогёрлоо гаргах боломжтэй гэдэг одоо бас ухамсарлаж ойлгож ийж одоо төвнөө үнцэн дээр таавал зээл буюу одоо барьцааны гэрээнд одоо гарын үсэг зурах хэвээрээ за энийг ойлгож зурж яа нүүгүүдээ одоо бас нэгтэлж хэ нэг магадлах юм шаардлага ус байдаг. За магаддггүй одоо би төрүүйсэн үн цэнтэй ховр эд зүйл одоо бас тухайн гүйцэлтэн объект болж ингэж орж ирж байвал түүнийг нотлох фото зураг бичлэг зэрэг хийх гэж одоо баримтчулж үлдэх шаардлагатай. Тухайлбал энэ хөөрг байна гэж үү. За энэ хөөрг бол дараа нь одоо тэмэл өнгийн юм уу, тэм, тэм одоо чулуурынсэн хөөрг байна гэж яриа хасаа илуу гэвч та зургийг авсрагч хэм бол анх одоо гэрээлцэл байхгүй байсан хөөрөг одоо нөгөө мархан гарах үед байгаа хөөрөг хоёрол яг нэг хөөрөг юм а гэдэг одоо том тогтоох боломж бас гарна. Тэгэхээр таавал тухайн гэрээлцлийн агуулга, тухайн гэрээлцлийн шинж өвштлийг одоо өөрөө дүгнээд за энэ тохиолдолд одоо бас баримтжуулах шаардлагатай байна гэвэл одоо яг хав тухайн өөлөлтөх үл болон одоо хөтлөхийн төрөнгөйг одоо баримтлах бусад ажиллагаа хийх эрх нь бол танд нээлттэй байдгаа гэдэг өо бас хэлье. За грэйцлийг гэрчлэхтэй одоо грэйцлийг үндслэн грэйцлийг гэрчлэхийг одоо бас хориглоно гэсэн юм зохицуулалт байдаг. За өөрөлдвөл одоо таны үед ямар одоо жишээ байж болох вэ гэхээр магадгүй автомашин хөдөлдох бол таах гээ. А гэж итгээдээс Б гэж итгээдэд оо автомашин зарсан байна. За ингээд талоод шийд утсын бүртгэлийн газар очиж нэрээ шилжүүлээгүү А-агаас Бэд автомашин худалдах, холта, хулдаа авах гээд хийгээд машин өгөцм. За ингээд А гэж иргэн бол одоо машиныхаа үнийг аваад ингээд бүр яваад өгцм. Б гэж итгээд бол машиныхаа үнийг төлж өгсөн, өөрийн эзэмшэлтэй аваад машиныг нь өмнөөд тоторгоогц өнгөрцм. За нэрээ ол шилжүүлээгүү А-ийнхаа нэрээр байж гэн. За гэрд мөнгөний шаардлага гарт юм эсвэл тухайн машины одоо зарыг төлөвжөөсөн бол B гэж хитгээд тухайн машиныг V гэж хитгээд одоо бас худалдах юм тохиол байж болно. За энэ тохиолдолд одоо B V хоёрын хооронд байгуулах гэрэг одоо гэрчлэх юм шаардлага үүсч болцсошгүй тухайн хитгээд автээвэр дээр очихгүй мөн одоо нотариатар гэрээг хэлүүлээд талууд одоо савд авья дараа нь бүртгүүля гэсэн юм шаардлага буюу одоо тохиолдол байх юм бол нотариатад хамна Эн тохиолдолд машины гэрчлэгээгээр харахаар А гинэр дээр байдаг. Машин эзэмшээд боёо зарж байгаа үед нь бол Б байдаг. За машин авж байгаа үед нь В байдаг. Тэгэхээр энэ тохиолдолд одоо энэ машиныг одоо Б гэж хүн аа та А гэж хүнээс шилжүүлж авсан эзэмшлээ, өмчлөө тогтоох танд баримт байна укхээр АБ хоёрын хооронд байгуулагдсан автомат машин худалдуулдах авах хэрэг үүсэлдэг. За худалдуулдах авах хэрэг харах юм бол Агийн машин бол Бгийн нэр дээр одоо шилжүүлэх хүнцэл бол бүртсэн байна. Гэхдээ энэ гэрээг усын бүртгэл бүртгүүлээгүй. Одоо B гэж хүн тухайн машиныг V гэж хүнд шилжүүлэх гэж байна. Тэгэхээр A-аас B-ийн хооронд одоо байгуулсан ат машин худалдаах гэрээг үнслээд B V-ийн хооронд гэрээ байгуулж болохгүй гэсэн үг. Тэгэхээр энэ тохиолдолд та яах вэ гэхээр A-аас B-ийн хооронд байгуулсан тухайн гэрээлцлээ автэврын газар зай шүүнийг дөрөвдөөр тачиж бүртгүүл За энийг одоо грээг аваад бүртгүүлэхдээ V гэж идгээд одоо хамт таа очих юм бол V гэж идгээд нэр дээр шууд шилжүүлээд авах юм боломж байна гэдэг зөвлөнө. За V гэж идхэд бол одоо автерын газар очих боломжгүй ээ. Заггүй ч юм уу бусад хүнддгэн үзэх одоо шалтгаан байх юм бол B гэж хүнд та А болон таны хооронд байгуулагдсан хату машин худалдуулах гэрээг бүртгүүлээд Машиныхаа гэрчлийг өөрийнхөө нэрээр болгоо та хүрээдэр а ингэх юм бол одоо та тухайн машиныг V гэж хүн шилжүүлэх одоо их нэгтгэн байна гэдэг одоо та тайлбарлаж өгнө. За ингэж одоо B гэж хүн бол одоо машинаа өөрхөн нэр дээр шилжүүлж аваад одоо тандэр хөрлөцөн ирээд дахин одоо ат машин хөдөлдох хөдлөх авах гээ батлуулах ёстой гэсэн ийм зарцуултыг одоо хийж өгсөн байна. Төнёсөөш одоо анх байгуулсан гэрээгээ бүртгүүлээгөө ат тэр гэрээгээ үнслээд худлаж авсан этгээд нь дахиад гурав даа ч этгээдэд шилжүүлэхийг хоригдсан байх нэ. Ингийн уугарлах юм бол грээг өнцлэн грээг хийж болохгүй гэж ингэж ойлгох хэрэгтэй байна. За мөн грээлцлийг одоо хэних авцад грээлцэл одоо хуйл бус боож болцсог эсвэл одоо хүчин төгөлдөр босод таоцож магдаг уу эсвэл одоо хүчин төгөлдөр бус олж магдаг юм нөхцөл байл байна уу гэдэг одоо бас анхаарч харах хэрэгтэй өөрөөр хэлбэл өөр хилцлийг халхавчлах зорилгоор ч удаа хийсэн байж магадгүй. За дээр нь одоо хамгийн ихний зүйл бол хуульд заасан хэлбэрийг зэрчсэн байноугүй. Өөрөөр хэлбэл одоо заавал бичгээр хийх шаардлага хангах жуу, заавал нотариагшлах шаардлага хансан байноуг гэдэг. Эдгээр зүйлийг одоо таа бохом бас анхаарах ёстой. За энэ дээр одоо хууль тогтоомж зөрчсөн гэдэг юм асуудал байна. Өөрөөр хэлбэл одоо энэ дээр ямар жишээ байж болох оохоор виз гаргаж өгнө гэдэг одоо мөнгө авдаг, загун төлбөртэй Хилцэл одоо хоёр иргэн хоорондоо байгуулсан байж болно. За энэ тохиолдолд энэ гэрэлцлийн аюулгүй байл хууль тогтоомж зөрчсөн учраас тауны гэрчилж болохгүй. Өөрөөр хэлбэл Монгол улсын хувьд бол иргэн хүн зурчлах их одоо зөвшөөрөл авсан энэ тохиолдол байхгүй. Одоо иргэн хүн дим виз зурчлах юм зөвшөөрөлгүй эрхийг олгогддгүй байгаа. Тэгэхээр энэ тохиолдолд тухайн иргэн бол өөр хүнийг төлөөж визэнд зурчлах юм хуйларч ширхгцэн боломж багхгүй учраас та бол а буюу одоо б гэж хоёр хүний орнд визм зурчлахтай холбоотой байгуулсан тохиролцоог гэрчлэхгүй байна гэж. За өөр хилцлийг хааллахвчлах зорилгоор одоо хийсэн хилцэл байв л гэж. За угтаа бол одоо тухайн машиныг а б гэж хоёр хүн бол худалдаж нэг нь худалдаж авсан а мөнгө төөргөсөн мөнгө төөргө авсан. Ихтээ тухай мөнгийг одоо мэдүүлэх шаардлагагүй байт юм. Эсвэл холбогдох татар ормжоос зайсхийх одоо орлогоо нотлохос зайсхийх зорилгоор билэглийн гэрээгээр одоо шилжүүлэх ийм тохиолдол бас байж болно. Тэгэхээр энэ тохиолдолд яг үндсэн АВ гэж хоёр хүний хооронд одоо тохиролцсон тохиролцоо бол худалдаатаа хавах гэрээ нэ байдаг. Түүнээс болоод та хилцэл байдаг. А гэтэл одоо өнөөдөр тандэр ергшлүүлэгч нь бол билэглийн гэрээгэд одоо тес өөр одоо гэрээгээр халхавч аж гэрчлэх чийм асуудал байх юм бол та өнөөдөр бас гэрчлэхгүй байх нь зам ондоо цохиг итгэхийн зөвшөөрлөг гэдэг дээр ямар жишээ байж болох вэ гэхээр магадгүй тухайн орон суудлал гэр бүлийн одоо гурван гишүүний нэр дээр буюу аав ээж охины нэр дээр байж болно гэтлээ аав одоо маш тухайн орон суудлаа зарах гэрээг одоо байгуулах гэж байна. Энэ тохиолдолд одоо эхнэр хүүхэд нь одоо байхгүй юм байх юм бол та зайшгүй их нэр хүүхдийн одоо бас хөрөлцөн ихийг одоо шаардах хэвэл бүл 3 өн өмчөөл 3 өн 3 гурвалаа бичлэн ижиж 3 өнний зөвшөөрлөөр тухайн төлөринг бослоод шийдүүлэх хэвэл за эдгээр ийм шаардлагууд байвал одоо та тухайн гэрэлцлийн агуулгыг хэн хавц тал болж хараад тогтоогод ийм нөхцөл байдал байх юм бол та тухайн үл гэрчлэхээс одоо татгалзах хэвэл байна гэж За мөн одоо эцсийн үр дагавраа одоо мэдээгөө эсвэл одоо хуурж, захил, заллим ихэлсэн шинжтэй эсвэл хин нэгэн этгээдийн одоо дарамт шахалтаар одоо тухайн гэрэлцэл байгуулж байгаа ийм одоо шинжилж илрхэх юм бол та тухай өлтлөөс гэрчлэхийг одоо бас татгалзах ийм одоо танд боломж ус байгаа. Та татгалзах хэвчлээ шүү гэдэг бас хэлийа. За дараагийн нэг үл бол гэрэслэл гэрчлэх ийм ноторохтын нэг үйлдэл нь өрл байна. За эргэн хүн одоо хуульд зааснаар өвлөх эрхтэй буюу эрхгүй нэг буюу одоо түүнёс өллө эргэн төр хуулийн итгэдэд өөрийн одоо итхөрнгө болон итхөрнгийн эрхийг бүхэлд нь буюу одоо зарим хэсгийг нь хэсэгчлэн өөр хуузмжээр хуваарлан гэрэслж болно. За гэрэслэл гэдэг бол одоо тухайн гэрээд үлдэж байгаа итгэетийн хувьд бол өөрийнхөө ийд хөрөнгө болон ийд хөрөнгийн эрхийг өөрийн хүсэл зоригийн дагуу өдрөдөж байгаа сүлжин өсөл зориг боיו боломж өгдөг. За, ий нэгэн төр одоо ий боломж ухраас энэ боломж нь нэг талаас тухайн ийд хэдэг өсөл зориг ахас гадна нөгөө талаас а тухайн ийд хөрөнгийг хууль ёсны дагуу өвлж явах хэвээр хай хууль ёсоор өвлөвчдийн эрх ашигыг одоо бас зөрсчих ата тдгэрт анохт ит хөрмөгий өөр ихтэнд олгоох юм боломжийг одоо би олгодог ийм онцлог ийм зохицуулт байдаг. Тэгэхээр энэ грэслийг бол одоо зайшгүй гэрчлэх юм шаардлагатай. За грэслийг бол одоо Монгол Улсын иргэний хууль зааснаар бол одоо үйлцэн газар огног одоо зааж натриатчаар эсвэл грэслийсэн газар натриатч байхгүй бол баг сумын засгаар гэрчлэлнэ гэж ингэж зааж за, өгсөн өр одоо та бүхэн бол грэслэгийн гэрчлэгэд юу анхаарах вэ гэдэг талаар одоо хэлүүлж харъя. За нэгдүгüүрт грэслэл үйлдэхдээ тухайн грэслэгч өөрөө тухайн үйлдэл одоо бүрэн ойлгох чадвартай боيو сэтгэгцийн хөвд ирүүл гэдэг нь нотлсон одоо мэрэгчлийн юм шин одоо магадлага багс та. Өөрөөр хэлбэл эргэн дөржвол сэтгэгцийн хөвд одоо сэтгэгцийн ирүүлмийн хөвд ирүүл байна гэсэн юм тодорхойлолт байна. 2 дугаард тухайн гэрэлсэж байгаа идэ хөрмгийг нотлох, холбодох бичгээр энэ. Өмчлөг хэрхэн гэрчлэгээ, эзэмших, ашиглах эрхийн гэрчлэгээ гитсэн эдгээр зүйлүүд байна. За 3 дугаард тухайн гэрэслийг тухайг өөрөө одоо гараараа өгүүлдэж өөрөө гарын үсэг зурсан байх шаардлагатай. За мөн гэрэслийн зүйл нь одоо төрүүн одоо үүсүүлсэнтэй адилдах. Одоо хөрг байх юм бол одоо тухайн хөргөний фото зургийг одоо бас хавсаргаж болно. За өөчлөлөгчд гэрэст гэрчлүүлэгтэй холбоотой хэрэгцүүл зөвлөгөөгт та гэрэстэй гэрчлүүлж болно. Гэрэстлээ та өөрчлөж болно. Гэрэстлээ цоцсалж болно. За мөн одоо гэрэстлээ хүчингү байх боломж байгаа гэдэг бол бас гэрэстлэгчд одоо тайлбарлаж өгөх юм шаарлалтаа. За гэрэстлийн үед бол аа гэрэстл гэрчлж байгаа, гэрэстлээ өөрчилсөн, цоцсалсан бүртгэл нь өөрийн хиндэнт одоо нэгтсэн дугаартай байдаг. За энэ дугаарыг л одоо Монголын натратчтийн танхим хөтөлдөг. Тэгэхээр одоо натратчтийн танхимас таавал грэслийн дугаар авахын өмнө эргэд гэрчлсэн грэслэгийг бол а танхимд 14 онгийн дотор одоо бас бүртгүүлж байх хэвээр ста. За үүнчлүүч хүсэл зөргөө илэрхийлээд гараар одоо грэстлээ бичсэн байх юм бол тухайн грэслэг та 1% хувьлаад 2% болгоно. За 2% дэр Зайшгүй одоо грэсэл одоо үйлцэтгэгч дээр гаруус ө зурулна. За тэгэд үйлчлүүлэгчийн одоо гаруус ө зурсан үйлчлүүлэгчийн битсэн их одоо грэслийг одоо та өөр авжуулдаг хэв ство. А хувлаад үйлчлүүлэгчээр гаруус ө зурсан грэслийн хувийг бол үйлчлүүлэгч төхөв өхөн. За ингээд одоо та грэслийг хоёр хуваалдад нэгийг нь та хадгалах хэв ство. Нөгөө грэслийг грэслэгч өөрөө хадгалах. За гэрэслэлгч одоо өвчтө юм уу босоод одоо хүнддэх үүсэх шалтгаанаар одоо өөрө гаруусга зурж чадахгүй байх юм тохиолдол байж болно. А энх юм бол одоо түүний хүсэл төр хөнлөнгийн этгээдэр бас гаруус зорулж болно аа. Энэ тохиолдолд болоод та ямар үндслээр яагаад одоо хөнлөнгийн этгээдэр тухайн гэрэслэлд гаруус зурсныг одоо бүртгэлжүүлж одоо тэмдэглэгийг одоо үлдгэхс төө. За энэ тэмдэгэлд мэдээж гэрч оролцуулна. А гэрч гэдэг бол тухайн одоо гэрэслэлтэй холбоотой ямар нэгэн хувийн сонирхолгүй юм ийм итгээд байна. Аа тэрүүн одоо гэрчээр оролцууж болохгүй тохиолдол бас байсан. Хада төөний бас та анхаарах хэстой гэж юм хэлмээрэн. За мөн одоо гэрэслэлтч одоо гэрэслэл үйлсний дараа одоо хэзээ нэг өдр одоо гэрэслэл өөрчлсөн буюу цоцлсон ийм үйлдэл одоо бас хил хэрхэн нээлттэй ингээд ийм үйлдэл хийлгэж болно. Тэгэх юм бол энэ үйлдэл та бас гэрчлэх хэстой ингээд гэрчлээр 30 хоногийн дотор тухайн анхны гэрэслэлийг гэрчлсэн этгээдэд эсвэл одоо танхимд одоо бас хэрвүүлэх юмстай. За грэслийн хамгийн гол зүйл юу вэ нэхэхээр тухай итгэж грэслийг бичгтээ утга агуулмаар ойлгомжтой тодорхой байх хэв. Өөрөөр хэлбэл одоо тухай хөргөнийг яг хин гिच хүнд ямар хэмжээгээр хэрхэн өвлүүлэх за энэ грэслийг бийлүүлэх грэсэл бийлүүлэгч томилсон эсхийг одоо бас тодорхой бичих хэрэгтэй. За тэгвэл одоо юу гэдгийг жишээ нь өөрийн нэр дээр байгаа ахт машина өөрийнхөө хөүлэсний ул өвлөгч болох хөөтүүдтэй грейслэлээ гिचх юм бол яг нь бүх хөөтүүд нь хувааж авах асуудал байна. За өөрийн үйлчлийн тэр үйлслээ одоо өөрийн төрсэн хүү болох зөргөтод одоо грейслэн ч яна гэх юм бол зөвхөн тухайн зөргөд тухайн ахт машиныг одоо хүлж авах боломж олгож чинь. Тэгэхээр энэ тохиолдолд бол грейслэн үр дагавар хоёр өөр бай. Тэгм учраас яг хүнд зориулж, хүнд өгж байгаа ямар хүмүүст хувааж өгж байгаа түүнийг одоо тодорхой тайлсан байх хэвээр байна. За тэгээд үг үсгийн алдаагүй, утга агуулгын найруулгын алдаагүй одоо жирийн одоо хинч уншсан тухайн гресл бол ойлгох дохоор ийм байдлаар одоо агуулгын тодорхойлж бичсэн байх. Ийм шаарлаг байна. За инги греслиг одоо ихуу греслийн та өөр авч үзүүлнэ. А дээр нь дахиад тухайн үйлчлүүлэгчийн хувийн бэдлэгийг тогтоосон бичвэрийн 5 өрөө авжуулт нь за дээр нь одоо яг уу эмчийн одоо сэтгцийн эрүүл мэндийн эрүүл байх гэсэн нотлохогоо авжуулт нь за гэрэслэлж байгаа ий тхөрмгийн одоо холбогдох төрчилгээ бүртгүүлжүүлсэн ямар баримт вэ тэр баримтыг одоо таавас хавсаргана за магадгүй одоо гэрэслэл бийлүүлэгч томлогдсон бол тухайн гэрэслэл бийлүүлэгчдгээдийн тухай дорд нь а түүний бичигээр байх юм бол түүнийг нөгөө та бас грэслээр хавсрах нь. За ингээд ус нэвтэрдэг үү? Одоо токтойнт хийгээд одоо токтойны нөөрнээр хин гэж итгээд грэслүүлсэн, ямар хүн гэрчжилсэн, тухайн гэрчжилсэн огноо, бүртгэлийн дугаар мэдээллийг одоо бас бичээд ингээд хадгална. За энэ грэслэгийг хизээ нэхвэхээр тухайн грэслэгч одоо нас орсны дараа тухайн итгэдэг ас сурсны гэрчлэгээ за холбодох баримтыг үндэслээд грэслэх нэг асуудалас байгаа. За грэслэх гэрчлүүлэхдээ хингэч хүнд одоо өөрийн ий төрнг болон иххэ өгж байгааг тэмдэглэхээс гадна тухай итгэдэг одоо грэслэх гэрчлүүлэх үйл явцд да, одоо оролцуулъя гэж хүсэл гарах юм бол тухай итгэдэг одоо байлцулна. А тухайн грэслэхч одоо хүсэлт гаргаснаас бусад тохиолдолд Хин гэж хүнд өнто до тохиомын эд хөрнгө болн өрхийг гэрэслэлж байгаа гэрэслэлэг гэрчлэхэд хууль ёсны буюу одоо грэслэр өмлөх тэр өвлөгчийг байлццлахгүйгээр одоо гэрчлэх ийм шаардлага байна. За гэрэслэл гэрчлэх үйл явцыг одоо баримтжуулах ийм шаардлага дараах тохиолдолд одоо байж болно. Өөрөмлөн тухайн гэрэслэлгийг ер нь баримтжуулахгүй л махан гарч болчихгүй байнаа гэж та үсгэн бол фото зураг а зам одоо бичлэг хийх бодлоор одоо аута бичлэгээр баримтжуулж болно. За ингэх юм бол энэ баримтжуулсан одоо энэ баримтаа тухайн гэрээсэлтэнд хамт хийгээд хадгалах нь байна гэж. За гэрээллийн бүртгэлийн дугаарт нэг онцлог байдаг. Өөрөөр хэлбэл таны аа гэрээллийн бүртгэл бол аа жилийнхэнд 001-с эхэлнэ. Тэгтээ өнөөдөр та Монголын ноотрологийн танхимас гэрээллийн бүртгэлийн дугаар авах 25 утгах гэрэслэл байж болно. Инх юм бол та бүртгэлийн дугаарыг 001-6550д өөрийн чинь бүртгэлийн дугаар боיו 25 гэх мэтчлэн одоо яг. Бүртгэлийн дугаарыг нь тавьж бүртгэлжүүлэх нь байна. За гэрэслэл бийлүүлэх баримт бичиг үлдэх юм бол тухайн баримт бичиг бас гэрэслэлд хавсарх ёстой. За гэрэслэл тухайг хүлээлгчийн одоо сайн дурын үйлдэл байдаг. Тэгэхээр хүлээлгч өөрөө хүсвэн бол гэрэслийг та гэрчлөх юм боломжтой. За грэст гэдэг бол одоо тухайн хууль ёсны одоо өв заал хамжлын одоо нэг хэлбэр гэж ингэж ойлх хэрэгтэй. За грэсттэй холбоотой арилцаг бол Монгол улсын иргэний хууль а түүний хэрхэн гэрчлэг асуудлыг л нотротын тохиол нотротын үл хийх заавраар наривчлан захицуулсан байдаг а. За грэслийн тогтун дээр ямар ямар мэдээллийг бичих ёстой вэ гэсэн энэ мэдээллийг одоо бас та бүхэнд харуулж байна. Нотаричийн тамга баталгааны тэмдэг байна. За баталгааны тэмдгийн бичлтийг хийсэн байх хэвээр. За гэрээслэгч бо요 гэрээлт үлдсэн нотаричийн эцэг ихийн нэр хаяг утасны дугаар нь одоо тодорхой тавигдсан байна. За нөхөвийг одоос гэрээслэгч дүгнэ. За нөхөвийг одоо Монголын нотаричтын танхимд хүлээлгэж өгөөд хадгалуулах хэвээр. За гэрэслэгчд одоо нэг захигцуулал та өөрт үлдсэн хуваа бас авичч одоо хадгалуулах хэв нэгэн утгаид одоо мидэгдэх ус гоодын зөвлөн За энэ гэрэслийн харилцаа бол өөрөө нууц байдаг ийм учраас энэ талаарх мэдээллийг та босдо задруулахгүй тухай итгэж гэсэн өөрөө гэрэслэл үлдснэ хэнийг нэтгэдэд одоо бас хэлэхгүй байх хэв А магадгүй одоо тухайн гэрэслэгч өөрийн хоёрт хөрмгийн тодорхой нэгсгийг өөрийн хууль ёсны өвлөгч бус итгэдэг гэрэлсэн тохиолдолд магадгүй хууль ёсны өвлөгчтөнд тухайн гэрэлтгчийн гэрэлтүүлснийг мэдсэн тохиолдолд одоо бас гэр бүлийн гишүүдийн дунд одоо таагүй хурээнцолоод бас бүрдэж болцсог. Өөрөлдвөл бидний өвлж авах хөстай итхэрмгий та бидэнд өгөхгүйгээр хаавалсан гадны найздаа одоо өгж байгаа ч юм уу гэх мэт юм асуудал ярина. А зур цаашлуун энэ гэрэлтгчийн одоо эм нас эрүүл мэндэдтэй холбоотой асуултч бас яривдэж магдаг уу? Ийм учраас гэрээслэлийг одоо нууцлалыг одоо дээ зэрэг хангаж хадгалах хэвээр. Энэ талаарх тайлбарыг одоо та бас өгсөв. За, хуулийн осны өвлөвчтөдөө одоо гэрээсэлж байгаа тохиолдолд ари үүр байх нь байна тийм ээ. За, гэрээслийн э бүртгэлийг одоо танхим хөтлнө. За, гэрээлт нэмэлт үүшт оролцсон бүртгэлтийг чигсаа одоо танхим бүртгүүлэх хэвээр. За грэслиг одоо үрчсэн цоцсан тухай энэ баримт грэслиг одоо задлах тохиолдолд ах тухай үл гэрчсэн хүн байхгүй тохиолдолд одоо танхимын ерхилэгч одоо энэ ажилдаа гүйтдэг юм онцлогтой байгаа. Ингэхдээ ямар өчгөрөнд гүнзлэхөөхөр тухаан итгээд нас орсон бол нас орсны гэрчилгээ эсвэл тухаан итгээд өөрөө хүсэл зөвгө үл эрх хилээд нэмэлт өөрт оруулж ивэл тухаан итгээд өөрөө бас бичлэн байх хэвээр. За дээр нь гэрэстний задлахад гэрч хэс бас бас оролцоулж ийж тухайн гэрэслийгe задлна. За гэрэстэл заасан даалгаврын дагуу тухайн итгэрнгийг болон нэг итгэрнгийг өвлөг хэрэгтэй итгэдэд өвлөг хэрхэн гэрчлэгээ бичиж болгодог байх нэ гэж. За өвнэгдсэн үеиг дэг бол тухайн итгэдэгийг нас барснаар өвнэгдсэн гэж ингэж ойлгодог. Энэ зохицуулт бол Монголын ерөнхий хуульд бол байдаг. Тэгэхээр нас барсны гэрчлэгээ эсвэл түүний дав лавлагаа гүнслэлэд грэслийг задлах асуудал яригдах нь байна. За мөн грэслийг одоо гэршлümlэгтэй грэсл бийлүүлэгчийг одоо томилсон тохиол байж болно. Инх юм бол грэслийг задлахта тухайн грэсл бийлүүлэгчийг байлгана. За грэслийг задлах ажиллагаанд бол эхлээд үүсгүүлэгчд одоо өгсөн грэслийг одоо задлах хэсгтээ одоо тухайн грэслийн бүрэн бүтэн байдал, аюулгүй байдлыг одоо эхлээд шалгана. Ингээд үүсгүүлэгчийн грэслийг задлаад төвд ота бичсэн ота гэрээлцлийн хүсэл зоригийн дагау үйл хэрхэн гэрэжлэг олгоно. За Монголын нотаричт энэ тахинд хадгалагдсан гэрээслик бол задлах шаардлагагүй ингээд тэр чигээр хадгалагдаад үлдэнэ. За хэрвээ одоо задласан гэрээсэлдэр маргаан гараад шаарлалтаа тохиолдож ирэх бүхний байгуул хүсэлтэр одоо нотаритын танхимд улдсан бага тухайн гэрээслик ажиллагаа бас хийж болно. А тэр ултал бол нотаричтын танхимд улдсан гэрээсэл бол задлагдахгүй харин өөрчлүүлэгчийн одоо өөрийнх нь хувийг одоо задалж гэрээлшлээ ажлыг одоо бас явуулдаг байх нэ гэж. За Монгол Улсын Иргэний хуулийн 523-р зүйлээ хоёрт дараах зүйлийг зааж өгсөн байна. Өөрөөр хэлбэл одоо дараах тохиолдолд одоо нотратчаар гэрээлшлөөснөд адилхан тооцож үздэг юм тохиолдол байна. За энэ тохиолдолд одоо тухайн этгээд бол одоо өөрөнгө гэрээлсэнийг тухайн танхимын одоо салбарын аймагын натрит боיו хамгийн натритийн салбын дараад хөлөөлгөж өгөн эсвэл одоо өөрө одоо натритчд хөлөөлгөж өгөөд натрич нь түүний бүртгээд хөлөөлгөж өгсөн ихтэй дээр нь гаруус зорулдаг юм онцлог байна. За натритч нь грэслэл задалсан тухай баримтч игүүлдэ. Тэний тухай бас тэмдэглэгдэлхэстэй одоо гэж хүний хизээ үлдсэн гээслэгийг задалж байгаа. За грэслэнт ямар агуулга байна. За грэслэг задалхад ямар ямар ихтэй дөрөлтсөн а ямар хүнд тухай гэрээслээр өвлөлт гэдэг төрөнгөд өвлөх хэрэгний гэрчилгээ бичиж олгосон бэ гэдгийг одоо бас зааж тосгож өгөнө. За ингээд нотриоч гэрээсэл бийлүүлчээр томилогдсон бол энэ үргийг одоо дээрх журмын дагуу өөрөө үздэгэд явдаг. Тэгэхээр нотриоч бол өөрөө гэрээсэл бийлүүлэгч бас байж болдог ахна. За зэргийн ангийн аль багчинг гэрээслэгийг түүний аль бааж байгаа зэргийн ангийн удирдлаг гэрчилсэн тохиолдолд за 20 газар хоригдж байгаа боיו ажиллаж байгаа ирээний хөвд тухан а грэслик хор хангийн дараг за хөлөг онгоцонд яваа тохиолдолд хөлөг онгоцны ахмад одоо тухан грэслик одоо гэрчжилж болно энэ тохиолдолд натратчаар гэрчлүүлсэнтэй адилтгаж үздэг байх нэ тэгэхээр магадгүй танд ийм тохиолдол бас гарч болно одоо тань танаа аймгийн юм танаа сумын нутад эсвэл доо гацргийн байж болно хор хангиаж болно а энэхийн тохиолдолд та бол саяны одоо яар дургуцсан мань хуульчилсан энэ зөвлгөөг өгөөд тухайн этгээдээр нь гэрчлэулэх ийм шаардлага бас байдаг байна. За өнөөдрийн байдлаар бол Монгол улсад монголчууд бол гэрэслийг одоо зөхөг төвшөнд одоо хуулийн хэмжэн хүрээнтэл үлдэж байгаа. Гэхдээ гэрэслийн таа бол одоо хангалтгүй маш бага байгаа. Тэгэхээр энийг одоо бас нэгтлээс одоо Монгол хүний одоо сэтгэхү Яс цаншилтаас холбоотой өөрөө л бэл одоо амьд хүн өгсөн хүний тухаач гэдэг юм уу тийм зүйлийг одоо ярахаас цэрлэлтэй холбоотой нэтлаас барьж магдаггүй а нөгөөлөс одоо грэслийг гэрчлэулэхтэй холбоотой мэдээлэл хомсэж болно за дээр грэслийг гэрчлэулэх грэслэх хэрэглэх энэ хэрэгцүүл соёл бол одоо манай он суд одоо бас бусад одоо гадаадын зарим улстай харьцуулахад харьцангуй одоо бага хэмжээгээр одоо бас нэвтэрсэн гэж үзэж болно За гадаадын буй одоо барон бароны одоо улс орнуудад бол эргцүү бол одоо маш олон жилийн урт удаан хугацаанд тогтмортой хөвцсөн энэ эргцүүн soil бол одоо бүрэн сууцсан байдаг учраас тэнд бол гэрэлдүүлдэх асуудал төв юм байна. За манай улс хөдөл бол одоо харцангүй байг байна. За энэ нь одоо бас энэ зах зээлийн эдийн засгийн төсөл байдлаач бас холбоотой. Өөрөөр хэлбэл одоо зөвхөн одоо 1990 оноос хойш л одоо Монгол улс ингэдэд хуви юмчтай болж байна. Одоо одоо зарим хүмүүс өөр ингэсэн хуви юмч хөрөнгөтэй болж гэрэслэ хөрөнгө тал болж байгаа. Тэгэхээр цааштай бол энэ гэрэслэл өвлөх энэ өмж хөрөнгө хинт одоо өвлөөлхийг одоо шийдэжжих нь одоо өөрийн ард үлдчихэе хууль ёсны өвлөгчдийн эрх ашиг хамгаалах за тэдгээрийн хооронд одоос маргаан гарах энэ байдлыг одоо бас хязгаарлах, үнээс урдсан сэрүлэх юм ачаал боталтай байдаг. Тэгэхээр одоо гэрэслийг одоо өвлөжжих хэвстэ гэрчлүүлжих хэвстэ гэдэг юм ирэх зүүн зүйлөөг бол өгжжих хэвстэ. За өөр нь одоо хуйл ясны өвлөгч бус итгээдэд одоо бүх ит хөрөнгөө гэрээсэлсэн тохиолдолд одоо хуйл ясны өвлөгчт н ямар нэг хөрөнгө үлдэхгүй байна гэж одоо бас ийм эрсдэл тулгарнаа гэдэг асуудал яригдаж байна. За энэ тохиолдолд гэрээслэж итгээд өөрийн бүх ит хөрөнгөө одоо хуйл ясны өвлөгч бус өөр хинэг итгээдэд гэрээссэн тохиолдолд тухайн хүний ит хөрөнгөний 2-ын 1-ээс доошгүй хэмжээтэй заавал хуйл ясны өвлөгчт нь өвлөлтөд ийм онцлог зохицуул байгаа гэдэг та бүхэн тайлбарж хэлэх хэрэгтэй энийг бас мэддэг байх хэвээр. За, хууль ёсны өвлөгччөөс гадна одоо гэрэслэгчийн асрамжинд сүүлийн 1 жилээс доошгүй хугацаанд одоос амьдарч байсан, одоо асрамж харгалзан дэмжүүлж байсан хөдлөмрийн чадваргүй иргэн байсан тухайн гэрэслэгчийн хууль ёсны өвлөгчтийн нэгэн адил химжээгээр тухай итгэрнгийг одоо бас өвлж авах ийм хэрэгтэй, ийм онцлог зохицуулт байдгийг бас та бүхэн мэдхэстэй. Үүнийг одоо тайлбарлаж өгш шаардлагатай. За ийм этгээд одоо байсан нсхийг бол та бол одоо тухайн өрхийн амбулийн одоо бас тодорхойлолт, амбулийн мэдээлэл төрхтөх учиртай. За энд бол грэслэгийг бүртгэсэн, бүртгэлийг одоо та бүхэнд жишээ болгон харуулж байна. За энэ жишээн дээр харъя. Грэслэгчийн хуви мэдээллийг одоо бас эхлээд битсэн байна. За нөө бүртгэлийн дептрийн үндсэн бүтэц солинд тарагдчихын. Тэгэхээр нэгдүгээрт түрүүрсэн. Энэ бол 2008 оны бүртгэл байна. За эхлээд бол он сар өдөр байна. За бүртгэлийн дугаар бол 9 байна. Өөрөөр хэлбэл одоо энэ тухайн одоо натратчи хоолд бүртгэл нь 9 дэх гэрэжлэл байна гэж ойлгоно. За гэрэжлэгчийн хуви мэдээлэл битсэн байна. Тэр өгтө тэр За өв хүлээ авгч нь одоо тэр хуга та тэр за Грэстлийн аа Грэстлэкчийн хаяг за өв хүлээ авгчийн мэдээллийг бас дурдсан байна. За ингээд үйлдэлийн агуулга дээр ямар итгэрмгийг одоо хингэж хүнд ямар ухраас одоо гэрчлэлж одоо грэстлэр өгж байгаа тухай мэдээлэл орсон байна. За мөн одоо Грисле хаа н очиж уулдсан. Одоо энэ тохиолдолд бол тэмдэгт очиж уулдсан байна. Тэгэхээр энэ мэдээлэл бас тусгсан байна гэж ойлгох хэрэгтэй. За, Грислел бол өөр юм тусгаа маягттай. За, Грислелний нэг онцлог бол зөвхөн энэ Грислелд тамга дарсгалддаг юм онцлог бас байгаа. Өөрөлбөл Грислелд бол баталгааны тэмдэг, тамга даарна. Аа, Грислелд эхлээд яван мэдээлэл оруулах гэхдээ Грист уулдчих жаа итгэдэй. Мэдээлэл байна. За тэгэд ямар идэвхөрн гэрэслэлж байгаа идэвхрэнгийн мэдээлэл байна. За хин гэж хүнд одоо гэрэслэлж байгаа. Гэрэслэлэр өвлөж тгээмэдэл бас байна гэж ийм агуулгаар гэрэслэл өнддөг багнах нь. За гэрэслэлийг одоо бүртгэсэн төөнийг одоо тогтуулад гадналт хийсэн тэндэглэл бол бас ийм байх нь байна. За ингэ итгэмжлэл гэрчлэлх эн боллол натриатын үлллийн дараагийн нэг төрөл багаа за хэнд хэвэл анхаарлаа хандуулъя. За итгэмжлэл бол төлөөллийн харьцааны хэлбэр бөгөөд нэг итгэд цаанд өрийн өндсөн дээр өөрийн нэрний өнөөс тодорхой үйлдэл хийх хэр өөрийн бүр ихээ өөр нэг итгэдэд олгож байгаа хууль ёсны баримтч гэж юмш тодорхойлж байна. Өөрөөр хэлбэл тухайн иргэн тухайн хууль итгээдийн одоо иргэний итгэд бол одоо өөрийн бүх үйлдэл үйл ажиллагааг одоо бичлэм үүсэл одоо гүйцэтгэх юм боломжгүй юм тохиолдол байжулна. Тухайлбал за би өгдөө одоо Улаанбаатард байгаа А гэж нэр гэн дарханд одоо бас өөрийн нэр дээрээ тодорхой итгэн бодлож авсан байж болно. За ингээд итгэн гээ дархны одоо xmlns бүртгэлийн байгуулгад бүртгүүлээд одоо гэрчилгээ нь гарцсан. За гэрчилгээг өөр их нэр дээр авах шаардлага бас байна. Тэгэхээр төхүн тухаан одоо гэрчилгээ авахын тулд одоо бас дархан юмдаг бол одоо бас гишгэлттэй цаг хугацаа зардал мөнгө их орно. Энэ тохиолдолд одоо би энэ төлөөллийн буе нөтгөмжлийн харьцааг одоо бас ашиглаж байна. Аа өөрөвлөвл дарханд байгаа өөрийн нөтгэлтэй нэг хүнд ихгэмжлэл олгоод тэр хүн манай миний нэрийн өмнөөс очиод дархны улсын бүртгэлийн газарт гэрчилгээийг манай аваад шууд ангаар юм уу одоо унаанд таагаад нааш явах боломжтой. Энэ тохиолдолд бол би өөрөө зайшгүй бичлэн одоо дархан орох шаардлага Ийм тохиолдол байна. Тэгэхээр итгэмжлийн давуу тал эргэвдэн бол тухай үйлчлүүлэгчийн бодиу тухай иргэний өөрөө бишлэн одоо гүйцэтгэх боломжгүй алайа үйлдэл үйл ажиллагааг одоо бусдаар буюу одоо мэрэгжлийн итэхэдэр гүйцэтгүүлэх боломжийг олгосон. Ийм үйл л үү. А энэ утгаараа итгэмжлийг одоо гүйцэтгүүлэх энэ харилцаа бол натриатын харилцаанд бас төгөмөл байдаг а гэдэг нь. Хилээ. За итгэмжлийн харилцаанд бол төлөөлөлт төлөөлөгчсөн хоёр тал оролцох хосто за тодорхой үйл ажиллагаа гүйцэтгүүлэхээр төлөөлөгчд тодорхой бүрэм эрх олгож байгаа этгээдийг төлөөлөвлөгч гэж ингэж нэрлэн за төлөөлөгчийн хүсэл зоригийн дагуу идэвхжилэн үнцэн дээр эрх олж байгаа байгаа этгээдийг бол төлөөлөгч гэж ингэж нэрлдэг байна. За идэвхжил өгж байгаа буюу идэвхжил авж байгаа хоёр этгээр хоёулаа бичлэн одоо тандар хүргэлтсэн өрөөл Хойлн гэх хан гар ус хий зурулаад итгэмжлэх гэрчлэл явуучна. Аа төлөөлөгч нь өөрөө ирдсэн төлөөлөгч нь ирэхгүй байх тохиолдолд та зайлшгүй одоо төлөөлөгч дуудах шаардлага бол байхгүй зөвхөн төлөөлөөрч байхад хойл итгэмжлэх гэрчж болно гэж ойлгох хэрэгтэй. Өөрөвлөлт итгэмжлэг гэдэг бол онлайн хилцэл тамаарч идэх. Хилцэл хилцэл дотроо нэг талын хилцэлд ингэж хамаарч идэх. Ийм учраас зөвхөн төлөөлөгч өөрөө одоо бичлэн байгаа тохиолдолд тухай итгэмжлэгийг гэрчлэж болох нь байна гэж. За саяны одоо миний авсан жишэгээр одоо Улаанбаатарт байгаа А гэж иргэн, Дарханд байгаа гэрчлэгээ хэрхэн яаж авж байгаа энэ жишээг үзэх юм бол мэдээж Улаанбаатарт байгаа А гэж хүн натурал дээр очих боломж байна. Дарханд байгаа Б гэж хүн одоо итгэмжлэгдсэн төлөөлөгч болохын тулд дарахнаас одоо Улаанбаатарт бас ирж болохгүй. Тэгэхээр энэ тохиолдолд бол итгэмжлэгдсэн төлөөлөгчийг шаардахгүйгээр та тухайн итгэмжлийг гэрчлээд явулах юм боломж байна гэж ингэж ойлгох хэрэгтэй. За итгэмжлэр олгож байгаа бүрийх тодорхой буюу ойлгомжтой байх хэрэгтэй. Энийг бүр нарийн тодорхой зааж өгөхгүйгээс үүдэлтэй маргаан гарч болц шгүй. Тэгэхээр энд одоо бас анхаарах хэрэгтэй. Аа нөгөө талаас итгэмжлийн дагуу гүйсдгсэн тухайн үүрэг, тухайн үүргийн үр дагавар ол Тухайн одоо итгэмжлэл олгсон төлөөлүүлэгчд ганцхан одоо бас би болж байгаа гэм онцлог бага. Энэ утгаараа бол одоо төлөөлүүлэгч итгээд итгэмжлийг одоо хэдэдч, үулдэх, хэдэжч, хүчнэг болгох, хэдэжч одоо яг нь итгэмжлээсээ татгалзах, одоо итгэмжлэл өөрчлөлт оруулах ийм бүрэлхийг бол одоо эдэлдэг байгаа гэдэг та бүхэн бас ойлох хэрэгтэй энийг одоо итгэмжлийн хандлаанд оролцогч итгэгтүүдэд тайлбарлах хэрэгтэй. За хуулийн итгээдийн хувьд итгэрмгийг одоо хүлээ авах, бусдад шилжүүлэх, заарын зарцуулах талтай холбоотой итгэмжил байх юм бол тухайн итгэмжил тухайн хуулийн итгээдийн үдртлэг буюу их баригч итгээдн гар уусаг зурхаас гадна одоо бас нэгтлэн бодохч гар уусаг зурх хосто за тухайн хуулийн итгэд н одоо үндсэн орн тогөр ажилдаг нэгтлэн бодохч одоо байхгүй байх юм бол энэ тухай итгэмжилд бас тэмдэглэх хэвээр За нэгэнт өлдсөн одоо итгэмжлийг шилжүүлж бас болдог. Тэгэхээр шилжүүлсэн итгэмжлийг одоо та бас гэрчлэх боломжтой. За шилжүүлсэн итгэмжлийн нэг онцлог гэвэл зөвхөн анхны итгэмжилд ямар их өөрөв олсон байна. А тэр их өрийг л одоо бичнэ. Одоо нэмэлт их өөрөг одоо оруулж болохгүй. За нөгөө талаас анхны итгэмжлийг ямар хугацаанд олсон байна. Тэр занаас өнөөдрийн байдлаар ямар хугацаа өльтсөн байж зөвхөн тэр үлдсэн хугацаанд л хүчинтэй байна. Өөрөлбөл анх олгсон итгэмжлэлийн хугацаанд л шилжүүлсэн итгэмжлэл хүчинтэй байдаг. За итгэмжлэл тодорхой байх хэрэгтэй гэдэг дээр хэлүүлэ. Ойлгомжтой байх хэрэгтэй гэдэг дээр жишээ авч ярив. Өөрөлбөл итгэмжлэл нэг удаагийн байж болно, гэрнкий байж болно, олон удаагийн байж болно. Нонлын хувьд тэгэхээр тухайн үйлчлүүлэгчийн өсөл зорги илэрхийллийг сонсоод таван үйлдвэрчтэй яг ямар их хэмжээний хүртээгин таван өөр хуйл зод дүгнээд төнд нь ното тохирсон их хэмжээний цаг ууд төслийг одоо босруулж өгш хаарлагта за тухайлбал одоо тодорхой ирэх олгосон байж болно. Өөр хэлбэл аагаас б гэж итгэгээд ат машин худалдалт авах гээд байгуулсан төрүн жишээ авч үзье. Энэ тохиолдолд б гэж итгээд аагаас машиныг аваад үнийн төлцөн. Игтээ б гэж хүн өөрөө авто тээврийн газар рууд очих болцоо байхгүй байлаа гэж бот. Энэ тохиолдолд v гэж ихтгээдэд одоо итгэмжл болгож болно. За энэ тохиолдолд v гэж ихтгээд бол ямар одоо үргийн биелэхгүйхээр тухайн ат машин худалдаа худалдаа авах гэрээг улсын бүртгэлийн газар авачиг бүртгүүлхэл үрхт. Тэгэхээр энэ тохиолдолд энэ итгэмжлэгийг гэрчилж байгаа тохиол та бол б-ийн нэр өмнөөс б-ийн худалдаа авсан ат машин худалдаа худалдаа авах гэрээг ата улсын бүртгэлийн газар бүртгүүлэх гэж хүчээл болохгүй. За магадгүй B гэж итгээд одоо V гэж итгээдэ тухайн машины бүртгүүлээд гэрчилгээг нь аваад ирэх гэсэн юм. хийх болгож буулна. Ингээл та тухайн авто машин худалдаач бол даах гээд улсын бүртгэл бүртгүүлэх шинээр B-гний нэр дээр гарах гэрчилгээг хүлээ авч а түүнтэй холбоотой бичиг өргөнтөд төлөөж гаргах зүрэг гэсэн юм. Ийм агуулгыг бичвэл одоо яг хангалттай аах чи ингэж болох хэрэгтэй. За нөгөө талаас төрөө ярьснаг нөгөө зээлийн барьцаанд тавих асуудал, зээлийн гэрээтэй холбоотой асуудлыг жишээл дурдсан, түүнтэй холбоотой асуудлыг одоо бас энэ хитгэмжил дээр хэдүүлээ ярилцъя. За А гэж хүн дөт одоо найз Б гэж хүн бүрлцээрэд одоо Б гэж хүн бол одоо бизнес хийдэг, наймаатай юм хүн байгаа. А-ийн дотны найз. Тэгээ Бд бол одоо гадагшаа мөнгө шийджүүлэх юм уу? Эсвэл одоо хөрөнгө оруулалтыг тодорхой мөнгө хийг болсон. За энэ мөнгийг одоо яаж одоо босах вэ гэсэн. За ид хөрөн барьцаадаа авах болцоодах вэ гэдэгт гарсан байна. За ингээд өөрийн aid агийн орн сууцыг барьцаалж зэл авах асуудал ягцэн. За анх тохирхтой бол надад 5 сая төгрөгөөр хэрэгтэй байна аа. Нэг сарын хугацаатай. Тэгм учраас чи aid-аа одоо баяр барьцаалах зөвшөөрөл өгөөд барьцаалуулач ээ aid 1 сар хэрэгжилч өгөө гэсэн. За энэ тохиолдолд бол а гэж хүн юу гэж ойлгосон хэр за нэг сар хэргэлээл өгчих юм байна гэж ойлгоод за 5 сая төр авах юм байна гэж очоод итгэмжлэлээр одоо зэл ах вий зөвшөрс. За ингээд натрэчтер ирээд би итгэмжлэл одоо өөх гэж байна. Найз одоо итгэмжлэл авах гэж байна гэдэг тайлбарлаад итгэмжлэл үлдэхэр болсон. За ингээд гэтэ бол 5 сая төр бий хэлээгүү а зөвхөн зэлийн процент зэл авнаа гэж 50 зэл авнаа гэдэг юм аахуул хэлэрхээс За ингээ зэелийн барьцаан тавьж зээл авах эрхийг натрит чар буюу натрит ч үр гүцгчээр одоо гислүүлсэн. За гítэл одоо талуудын хооронд буюу А Б-ийн хооронд тохирсон нөхцөл бол 5 сая төгрөг 1 сар хугацаатайсэн. За гítэл магадгүй итгэмжлийг одоо 2 сар хугацаатай хийцэн. За мөнгний хэмжээ тавиагуу. Тэгтэл одоо Б гэж хитгээд одоо зээл авахсан нөгөө газар очиод 5 цай төгрөг хавсалт тавиагу. За энэ хөрөнгөний барьцаалал дэ дэдл нь одоо надаа хэдэн төгрөг болцоотой байна гэсэн тухайн зээл олгож байгаа цар 50 цай төгрөг болцоотой байна гэсэн. За ингэнгүүт Б гэж хэлдэг 50 цай төгрөгийг одоо итгэмжлэгийг үнслээд гэрээг гарын үсэгээр даваад хэрэгэлцсэн. За ингэ 50 цай төгрөгөөр буцаага төлчих юм бол ямар нэг асуудал ирэх зүйл дагавар банахгүй. Гэвтлээ одоо 50 цай төгрөгөөр төлж чадахгүй гэсэн байлаа үсээд. Тухайн зээл олгосон байгууллага тухайн орсон суцыг зарж өөрийнхөө 50 сая төгрөгийг барагдуулах асуудал яргаж байгаа. За ингээд одоо шүүхтэр юм уу тодорхой хуулийн байгууллага тухайн хэрэг шалгагдаад явхойт бол анх итгэмжил олсон А гэж хүн бол юу гэж ойлгосон гэхээр би бол зөвхөн нэг сарын хугацаанд дотор 5 сая төгрөг зөв зөвлээд буцаа төлч нэ гэж ойлгосон. Гэтэл энэ хүн 50 сая төгрөгийг одоо авцсан байна гэдэг ойлголтой. Тэгэхээр ийм одоо зөрчил маргаан гархаас урдсан сэргэлэх үүднээс таагий хідэн төгрөгийн бациант тавих зөвшөөрч ямар хугацаанд одоо энэ ихийг ашиглах юм зөвхөн нэг удаа ашиглах юм уу хоёр удаа ашиглах юм тэрийн заав ол асууж ич тавьчихс тест за магадгүй саний жишээнээр одоо нэг жилийн хугацаатай итгэмжлө олгоцсон баггүй тухай итгээд эхлээ 5 цаг дөрвөл зээлээ авла үйл ажиллагаанд хэрэглүү 5 цаг дөрвгөө хүүтэн төлчлөө дахиад зээл авла дахиад төллөг ингээд хэдэн ч удаа ашиглах боломж бол байж болж шээ тэгэхээр олон удаа тэр тухайн итгэмжлээр тухайн хөрөнгөийг борцоолох эрхийг олох юм уу а зөвхөн нэг удаа ашиглах хэрэгээ олох юм уу гэдэг тухай итгэмжилдэрэ тодорхой зааж өгсөй та байна гэж энэ үднээс одоо төлөөлөгчд олгож байгаа бүрийх бол тодорхой байна а гэж ингээд ойлох хэрэгтэй юм шаардлаган дагуу л итгэмжлэлд олгосон хэргийг тодорхой бичих ёстой байдаг байна за натритар гэрчлүүлэг итгэмжилийн хувьд бол итгэмжлэл өгж байгаагүй итгэмжлэл олгож байгаа төлөөлөгч нь заавал ирэх хүн бүрм чадамжтай байх хэрэгтэй. За төлөөлөгч нь бол одоо зав бүрм чадамжтай байх хэрэгсгүй. А тухайн үйлдлийг одоо хийж гүүстэх чадах. Тийм л итгэх байвал болох нэ гэж ингэж ойлхох хэрэгтэй. За итгэмжлэлтэй холбоотой нэг юм хоригдолсон зохицуулт бас байдаг. Энэ зохицуултанд одоо сэдвэл анхаарлаа хандуулъя. За хуулд заасаар төлөөлөгч нь төлөөлөгчийн нэрийн өмнөөс өөртөө түншлэн гуртч хитгэдэй нэрээр өөрөө төлөөлөгчтэй хилцэл хийх ирэхгүй гэж ингэж заачихсан. Тэгэхээр итгэмжлийн агуулгаар бол тухайн А гэж итгэдэй хөрөнгийг зээлийн барьцаанд тавих, худалдах, бэлгэлэх бүхэл их үйл эрх идэмжлэр Б гэж итгэдэй бол А гэж итгэдэйс авч болно. Энэ их бол нэлээдтэй. А гагцху -гэ э эрхэг, -гэ болтагу, грилцлэс, ялгадах, а гэж хүний эд хөрнгө болон түүний эрхийг Б гэж хүн өөрийн нэр дээр шилжүүлж авч болдук үеийн онцлог. Энэ нь ул итгэмжлийн гэрэлцлээс ялгадах гол онцлог гэж ингэж болох хэрэгтэй. А хэрвээ одоо А гэж эд хэдийн эд хөрнгө болон түүний эрхийг Б гэж хүн өөрийн э нэр дээр шилжүүлээд авч байлинь А-аас Б хүүнд эд хөрнгө болон эрхий шилжүүлж байгаа хилцтэй харилцаа болчихно. -э Тэгэр итгэмжлийн харилцааны гол онцлог зохицуултал А гэж хүний төрм э болон түүний эрхийг Б гэж хүн эрхлэн өдөртгөл үүрэгтэй болохос өөрөө өмчлөлд шилжүүлж авч болтгох нэгч тэгэхээр одоо тухайн жишээ болгож авч үзэхэд авто машин хөдөлтоо улдаа авах гэрээ байлаа гэхэд а гэж этгээдэс машиныг б гэж хүн хөдөлдэж авч байвал тухайн этгээдэд авто машиныг одоо захирам зарцуулах эрхийг яг олгож болохгүй хаа хэрвээ захирам зарцуулах эрхийг олохсан итгэмжлэгийг б гэж хүн авах юм бол өөрийн нэр дээрээ тухайн машиныг одоо шилжүүлэх боломжгүй харин өөрөөсөө бусад хинэг нэгэн этгээдэд шилжүүлэх юм боломж үүсэх нь байна. Тэгэхээр энэ тохиолдолд бол А гэж хүнээс итгэмжлээ авах шаардлагатай байна гэж үзэх юм бол С гэж хүнд мө Б гэж хүнд одоо итгэмжлэл аваад тэр одоо итгэмжл авсан итгэмжлэн төлөөлөгч Б юм уу С гэж хүн нь дараа нь Б гэж хүнээ нэрээр шилжүүлжөх шаардлагатай. Энэ одоо онцлогийг одоо тайлбаржих хэрэгтэй. Өөрөө л зөвхөн тодорхой тохиолдолд одоо төлөөлөлөгчийн олгсон бүрэн эрхийг л одоо хэрэгжүүлнэ аа тونهсоош нэр дээр шилжүүж авах юм хэрэггүй гэдгийг одоо тайлбарлаж хөтгөмжлэг одоо гэршлэх шаарлахта за итгэмжлэг мэдээж ерөнхий байдлаар одоо хийх олон удаагийн байдлаар хийх гэж одоо бид түрүү яарсан за ерөнхий байдлаар одоо гэршлэг итгэмжлэл бас байж болно за тэр нь ямар итгэд агуулгатай байх вэр магадгүй а хууль этгээдэд бол тендерт оролцдог. Тэгэхээр тендерийн харилцаа бол өөрө өргөн харилцаа. Тендерийн баталгаа гаргуулах нь, тендерийн материал бөрдүүлж өгөх нь, тендертэй холбоотой холбоотой асуудлаар тендер зарлсан байгууллагатай очиж уулзах, тийм ээ, хурал зөвлөгөөнд оролцох маш өргөн өргөнтэй харилцаад. Тэгэхээр энэ тохиолдолд бол нэг бүрчлэн тодорхой заах бололцоо байхгүй. Нэг бүрчлэн тодорхой зааачхаар а за энэ нь бол одоо заасуучир та энэ эрхийг идэлж болж байна энэ өөр одоо өөргийн бийлүүлж болж байна а гэтэл та тендерын баталгаанд гаруус зах зурх гэсэн үг байхгүй тийм учраас та тендерын баталгаанд гаруус зах зурх боломж байхгүй штэ гэдэг ийм асуудал бас эргэж иж болно тэгэхээр энэ байдлаас урчин сэргилээд ийм өрхөн хөрөнд үйл ажиллагаа явуулж байгаа нэгтгэмжлэг бол эрхийг идэмжлэг гэж нэрлээд эрхийг агуулгыг нь тусгахтаа бол тийм компаниг төлөөж тийм байгууллагаас заралсан тийн тендерт оролцохтой холбоотой бүхэл харилцааг төлөөлөх холбогдох баримт бичигт гар усаг зурх гэ тавьчих. А энэ юм бол одоо тендерийн баталгаа гаруулах, тухайн байгууллага та уулзна, баримт материал бүрдүүлж гүн эдгээр ах бүх зүйлийг хийх болцоо бүрдэж гин гэсэн үг. Тэгэхээр одоо мэдчихэгээ тодорхой үйл явдлуудас нэг бүрчлэн дурдаад чадахгүй зүйл байвал тухайн тендертэй холбоотой босад үйл ажиллагаанд гэт ингээд тодорхойлоод өгчих юм бол тухайн а ирэх өргөн ерөнхий байдлаар одоо бас ороод цаашаа зөвшөөрөгдөд хэрэгжих юм болцоо бас бүртгэнэ байна гэж. За тухайн итгэмжлэл олгож байгаа бүрийн хэрэгний тодорхой эд хөрөнгө болон түүний хэрэгтэй холбоотой байвал тухайн эд хөрөнгийг одоо захиран зарцуулахгүй юу? Тухайн эд хөрөнгийг одоо цааш нь өдрөдөх эрхийг олгож байгаа субъект нь төлөөлөлч өөрөө мөн үү гэдэг одоо токтоо шаарлалтаа. За төлөөлөлч тухайн итгэдээс одоо өөр итгэдэг байга эсгийг одоо бас нотлох шаардлагатай. Инхийн тулд тухайн итгэмжлээр үлдэж байгаа ямар үл ямар үргүсдэхин төөнтэй холбоотой эд хөрмгೀರ್хин бичиг өрндөг одоо шаардах хэрэгтэй. За түрүүн дурдсан шинэ дагавал одоо тухайн орн суцны гэр бүлийн 3 гишүүн боيو аав ээж охин байла гэж бодох юм бол заавал итгэмжлэгийг аав эж охин 3 өгчөөж энэ итгэмжлэл хүчин төгөлдөр үйлш хийх а зөвхөн а буюу а гэж хүн одоо итгэмжл болгосноор тухай хэд ит хөрнгийн барьцаалх эрх бол яг үстэхгүй байна гэж. А гээд те эн а б в буюу одоо гэр бүлийн гурван гишүүн заавал бүгд тэ нэг дор үе итгэмжлөх албал байхгүй. Өөрөстийн цаг зав болцоога хараад а нэг туста итгэмжл өгч болно, б н туста байж болно. За мөн одоо V нь тас тустай байж болно. Эсвэл А нь тас тааг өгөөд БV нь хамтраад өгч болно. Энэг л ямар л уу ямар байдлаар өгч болно. За гол нь гол агуулгын нь бол ABV гэж одоо гурвын нэр дээрээ горон суудсны хувьд энэ гурвын зөвшөөрөл буюу энэ гурвынээс олгсон их зайшгүй байх хэвээр гэж ингэж болох хэрэгтэй. За итгэмжлэлд одоо дараах шаардлага тавигдчихвэн. За төлөөлөлөгч итгэд өөр гарын усө зурсан байна. За хуулид ихэдэвэл төрөө ярсан, ирэх бүхийг итгэд гарын ус зураад тэмдэг дарсан байна. За хуулид ихэдийн ид төрөнгөтэй холбоотой түүний шилжүүлэх, захиран зарцуулах байгуул ирэх баригчаас гадна нэгтлэн бодгоч бас гарын ус зурсан байна. За итгэмжл болгосон гон сар өдриг заавал битсэн байна. За ямар хугацаанд хэрэгжигдлаар одоо бичээгөө байгаа бол тухайн итгэмжлийг олгосон өдрөөс хойш нэг жилийн хугацаанд учнтай гэж ингэж ойлгоно. За ер нь одоо итгэмжлийн одоо бүр их буу ялгцсан дээд хувцаа бол 3 жил байна. Хамгийн доод хувцаа бол хэд ч байж бол. За саний одоо авсан тендертэллболтой жишээгээр бол тендерийн материал бүрдүүлж авах хугацаа өнөөдөр дуусч байгаа бол тендерийн материал өгөхтэй холбоотой итгэмжлийн хувь итгэмжлээр хэржүүлэх бүрэх хугацааг зөвхөн нэг хоногийн дотор л одоо хэрэгжүүлэх нь. Одоо үүнээс илүү хоног байгаад жаахан хэрэгжих шаарлахгүй юм байна. Тэгэхээр итгэмжийн дот хуцаа бол нэг хоног ч удаа бас байж болохыг саний жишээн дээрээс харж байна. За итгэмжлэвтэй холбоотой итгэмж гэрчлсэн архим материалыг яаж бүрдүүлэх вэ гэхээр тухайн итгэмжлийн нэг хувийг өөрөө та зайшгүй авж жуулдна. За итгэмжлийн арт а итгэмжлэгцэн төлөөлөгч итгэмжлөгж байгаа этгээдийн хоорондын байдлыг токтоосон бичиг өринт байна. За, дээр нь оо орон сууч байгаа бол орон суучны гэрчлэгэ. За, өөр одоо босод ийд хөрнгө бол ийд хөрнгийн эрх байвал түүнийг нотлсон баримтчгийг хавсаргана. За, төрөний дурдсан жишэглэр одоо Улаанбаатард байгаа гэж хүнээ одоо дарханд байгаа гэрчлэгийг Б гэж хүн авах итгэмжлүүд бол А буюу Б гэж хоёр хүний одоо хоорондын байдлыг токтоосон эргэн өгөлгийг хавсаргах л болно. Өөр зүйл бол яг шаардлагагүй байх гейж, ангэдж, За, нэ гэж ингэж ойлгох хэрэгтэй. За ингэж нэг хувийн та өөрөө архивлж авч үлдэнэ. За итгэмжл өгж байгаа, итгэмжл авж байгаа итгэгтүүдэд итгэмжилийн нэг нэг хувиг өгнө. За шаардлагатай гэвэл одоо итгэмжлийг хэрэглэх буюу авиачч өгөх одоо төрийн байгууллага, мусад байгууллага зориулад нэлээд хувийг одоо бас өгөх боломжтой байгаа. За ийм арга зүйгээр одоо бас та бүх итгэмжилийг одоо гэрчлэх шаардлагатай байна. За яг итгэмжлэгийн өршлөход одоо зөвхөн төлөөлүүлж байгаа итгэд байна. Итгэмсэн төлөөлөгч байхгүй байж болно гэж хэлсэн. А гэхдээ итгэмжлэгцэн төлөөлөгч байхгүй ч гэсэн түүний хувийн байдлыг токтоосон бичгээр дугаар бол зайлшгүй байх хэв. Тэрийг заавал итгэмжлэдэ одоо тусгаж өгсө. А түнс авок нэр регстрийн дугаарыг тусахгүйгээр дорж гэж хүн олголоо гэж ингээд яхаа бичээд итгэмжл олгож болохгүй. Тэгэхээр дорж гэдэг нэртэй яхаа маш олон хүн байна. Тэгэхээр яг ямар доржо гэдэг одоо бас токтохот эрхшээл үүснэ. Ийм учраас идэвхжсэн төлөөлөгч дорж гэж хүмүүс хаан бол дорж гэж хүний эргэн нэмлэхний холборыг зааж хөө одоо натратч боיו одоо танд үнзүүлэх хэвээр төөнийг нь үндэстэй идэвхжлэгцэн төлөөлөгчий мэдээлэлээ одоо бас ороулнаа гэж ингэж ойлох хэрэгтэй. За дараагийн нэг бол одоо баримтч зурсан гарын үсгийн үнэн зөвийг гэрчлэх юм үйл бидэг. За таавал одоо хуул таршлаагуу утга агуулгын ойлгомжтой алдаа байхгүй засвар өө ийм бичвэрмтийг эргэн хүн үлдээд түүний гар усаг зурсан байвал түүний гар усаг үн цэвэрчлэх хэвээр. Практикт түгээмэл одоо ихэнх одоо тохиолддог ийм тохиолдлыг энд одоо бичсэн байна. Төрийн одоо холбогдох байгууллагууд өргөдөл хүсэлт тодорхойлтог гаргах тохиолдолд гэрчлэх шаардлага бас байдаг. За тохиолмол одоо ямар байна? Аа агуулгатай байж болох хүүхд төрүүлөх байж болно хуукт үрчлэх вэж болно, батлан даах, төлбөр төлөх, баталгаач гэдэг юм уу, тийм ээ. Тухайн үрчлүүлэгчтэй холбоотой янз бүрийн зүйл хийжэлнэ. Энэ тохиолдолд бол та тухайн бичиг баримтыг бол одоо үрчлүүлэгч итгээд аа өөр өөрийн гараар бичээд, өөрө гар усаг зурсан багс тоо. За, энэ гар усаг бол тухайн бичиг баримт дэг үлцэж итгээд энэ гар усаг мөөн гэдэг одоо таа гэрчилж байна. За тухай итгэдээн үүлдсэн их хувийг та хүртээ бол авж үлдэх хэвээр. Тухайн их хувийг хувилаад хувилсан хувь дээр нь их хөвдөр нь хойлон дээр нь нүүлшүүлгчээр гар ууц х зорлуулаад хувилсан хувийн өөрчлүүлэгчтэд одоо баталгаажуулаад өгнө. За энэ хувийг одоо зөвхөн өөрчлүүлэгч донтох хуваас гадна холбоотх байгууллага төхөөрөгчтэй бол түнд нь одоо нийцүүлээд тохируулад илүү хувийг одоо бас өгж болноо. За тухайлбал одоо нэг тодорхойлтын жишээ авъя. Өөрөөр байгууллагадаа одоо бас хүсэлт гарч иж болно. За би ингээд байгуулга одоо намайг амжилттай хурбдаалтаа олон жил ажилласан гэдээ одоо гадаад аялах ирэх юм бичгээр шагнасан. А гівч одоо би одоо гадаад явч юм аялах надад боломж нөхцөл байдал одоо халга байх юм уу чрас энэ одоо ирэх юм бичгийг одоо миний дараагийн хүнд одоо шижүүлэхийг зөвшөөрч гин а гэсэн тэй гэж бот. Тэгэхээр энэ тохиолдолд тухай этгээд өөрийгөө ноттолсон эргэн өмлөх нь байхстаа. Ингээд агвалгын бичлэл явах боталгаач болно. За түүнд болсон их хин бичгэн байж ёо яхаа. Бүür сайн байхнаа. Тэнийг нь хавсаргаад яхаа. гэрчлчих нөө байнаа гэж. За дараагийн нэг гаруусгийн баталгааны төгөөмөл гэрчлэгдэх үйл бол ота дансны гаруусгийн баталгаа боё харилцах дансны асуудал байдаг. Тэгэхээр харилцах данснаас нь ота зурсан гаруусгийн гэрчлэгтээ иргэн байвал тухайн хүн өөрөө бичлэнэрнэ. Хүний гарын үсгийг өөр хүн төлөж батлуулна гэсэн ойлголт байна. Тэгэхээр тухайн этгээд өөрөө л өөрийнхөө гарын үсгийг ирчлүүлəndээ өөрөө л өөрийнхөө гарын үсгийг зорно. Энэ тохиолдолд итгэмжлэлийн харилцаа л байдггүй байна. Тэгэхээр тухайн этгээд зайшгүй шаардах шаардлагатай байна гэж. За, хуулийн этгээдийн дансны хувьд бол мэдээж хуулийн этгээдийн их баригч байна уу? Их баригчаас олгсон итгэмжил байна уу? Төвнөгий одоо харсэж төнийг нь үнэлцүүлж одоо та харилцаг тансны гар усыг одоо баталгаажуулна. За компани өдөр тутмын үйл ажиллагаа бол гүйдэг зардал одоо өдөртнөө цохон богдох хэрэгтэй. А дээр нь одоо гүйдэг зардалаас хувьцаа эзэмшигчдэд одоо байгуулсан гэрээ гэж бас байдаг. Энэ гэрээндэр бол тухайн гүйдэг зардалд ямар одоо их хэмжээний хувь нь тухайн компанид төлөвлөх хэргийг заагаад өгсөн байдаг учраас тухайн одоо хувьцаа эзэмшигч болон гүстэц цахирлын хооронд байгдсан гിലേг нь үндслээд тухайн гүстэц цахирлын гар усыг гэрчж болно. Эсвэл одоо гэрчлэхгүй байх боломж бас байна. Тэгэхээр энэ тухайн байгуулгын дүрэмдээр тухайн хувьцаа эзэмшигч гүстэц цахирлын хооронд байгдсан гിലേг үндслээн энэ дансны гар усыг гэрчлэх асуудлыг одоо бас шийдэх хэрэгтэй. За ажилчдын одоо цалин тавих дансны гар ус байлаа гэхэд энэ тохиолдол гүстэц цахирал шууд гэрчлэх боломжгүй. Энэ бол одоо байгуулгын өдөр тутмын үйл ажиллагаа гэж ингэж ойлгох хэрэгтэй. За, өөрчлөлт зитгээд бас хөдөлмөрийн биржшээстэй байхan бол тухайн үний бичгээр дүнзлэх хувийн байдлын 1-д дугаард тогтооно. 2-д дугаард тохо хүн одоо гаруусга зурлах энэ ажлаханд бол хөnlнгийн одоо тухайн асуудалтай холбоогүй итгэдэгийг одоос гэрчээр оронцуулж төрөөд дурдсан цол одоо тэмдэглэл үлдэх юм шаардлага байна. За мөнгадаадад хэрэглэхэстэйгадад хэлдэр үлдсэн бичиг өрмд байвал одоо тухайн бичиг өрмд нь зурсан гарын үсгэн зүгэрчилж болно. Ингээдтэй заавал тухайн бичиг өрмдтэй албан ёсны орчуулгыг одоо бас үндэслэл болгоно. За албан ёсны орчуулга гэдэг нь хэн нэг итгэдэй орчуулсан орчуулга гэхээсээ илүү орчуулгын хийх бүхэн итгээд өөрөө орчуулаад тамга дараад орчуулагч нь гарын үсг зурсан байх ийм нөхцөл байдлыг одоо ойлгох. За тونهсөш одоо хинэг итгээд орчуусан мэдгэтхгүй тамаг гарусахгүй бичгээр нэг бол одоо албиеос нь орчуулах гэж ингэж ойлгож чулахгүй байна. За гаруулсгийн баталгааны одоо та бүхэн толботой дараах нэг нарийн үйлдэл бол энэ аа хуйл осны өвлөгчтэй холбоотой, хуйл осны өвлөгч, өвлөх, ирэх төвний хөдлөлттэй холбоотой юм. Өв хүлээх хүсэлт, өв хүлээх бас татгалзах хүслийг гэрчлэх ийм ажиллагаа байдаг. За энэ ямар онцлогтой яагаад ингэж хоёр тустаа хүсэлт, татгалз хүсэлт гэж орж ирсэн бэ гэдэг ийм асуудал байна. Энэ нь бол нөгөө өв хүлээ авчтэй хэрхэн яаж иргэн уулдан гисэн. Хуулийн дагуу орж байгаа юм. шаардлага гэж ингэж ойлгох хэрэгтэй. За иргэний хувьд зааснаар одоо насврах читгэдтэй одоо хамт андиржсэн өвлөгч бол 3 сарын дотор тухайн итгэргийн өвлөн авахаас татгалзаагүй бол түүний одоо тухан одоо эд хөрмгийг өвлөн авсанд шууд тацдаг. А гэтэл одоо хамт амьдэрдэггүй өвлөгчид бол арай өөр зохицолт байдаг. Өөр хэлбэл хамт амьдраагүй өвлөгч бол та тухайн эд хөрмгийг насварснаас хойш 1 жилийн дотор тухайн эд хөрмгийг өвлөн авах хүсэлтэй натратад тада гарах хэвээр 1 жилийн дотор та гаргаагүй бол таныг хуулийн дагуу тухайн эд хөрмгийг өвлөж авах бас татгалцсан. Тэгэхээр жилийн дараа ингээд харахад хамт амьдрж байгаа хүмүүс нь ол өвлөд автсан байх нь байна. Хамт амьдраггүй өвлөгчөв хүсэлт гаргагвал өвлөхөс татгалцанд тооцдог байна. Тэгэхээр энэ хоёр өөр агуулгатай байгаа учраас өн хүлээх хүсэлт, өв хүлээх бас татгалцах хүсэлтийг одоо гэрчилдэвэн. За тухайн этгээд боיו А гэж этгээд одоо тухайн этгээдийн хууль ёсны өвлөгч боיו өвлж авах эрхтэй ч гэсэн өвлж авах бас одоо сайн дураар бас татгалцаж болно. А ингэхийн бол бас татгалцсан хүсэлтэд батлагаажуулна. А түүн дээр бид өөрө тарталцаад хин гэж хүнд одоо бас өвлүүлхээ бас зааж болно. Инх юм бол түүний дагу дарааг итгэхэд нь одоо түүнд онот гацсан юм одоо өвлэн авах юм боломж бүрддэх ба. Тэгэхээр энэ хоёр онцлогоо шалтгаалаад өв хүлээ авах хүсэлт өв хүлээ авах бас татгалцах хүсэлтийг одоо таниар гисдүүлэх юм шаардлага одоос гарч уулцчих. Инээгэл таавал тохо хөллийг гэрчэлж өгдөг байна гэж. За хуулийн заалт яг энэ дээр гарч ийн энэ дээр хэдүүлэн анхаарлаа хандуулъя. За өөрөөр хэлбэл өвлөгччийг нас барах хүртэл түүнтэй хамт андиржүүлсэн өвлөгч нь өв нэгцснээс хойш 3 сарын дотор өв хүлээх бас татгалцсан тохиога натриат, натрит бахгүй газар баг сумын засаг даргад мэддэвгөө бол хүлээж авсан тооцноо. Дээрх өвлөгчөөс бусд гэдэг нь хамт андиржүүлсэн өвлөгчөөс бусд өвлөгчтэн өвнэгцсэн схойш нэг жилийн дотор хуйд заасны дага өвлөгдсөн ит төрөнгүйг эцэмдэн авсан эсвэл эрхлэн өдөрдсөн эсвэл натрит буюу баг сумын засаг дараад өг хүлээ авах буюу өвлөх хэрхэн гислээ олохыг хүсэж үргэл гарагсан байвал өг хүлээв хүсэлт гаргаад хүлээж авсан гэж ингэж тооцно гэж заасан байна. Тэгэхээр ихний тохиолдолд бол тухайн өвлөгч ямар нэг үйлдэл хийгээгүй байх юм бол өвгий хулаа авсан тооцох нь вэ? Хоёр дахь тохиолдол ямар нэгэн үйл хийгээг бол өвгий хулаах бас татгалзан тооцох юм юм. зохицуулт байна тийм үү? Өвлөгдсөн эд хөрөнгийг эзэнтэн авсан гэдэг юм асуудал байж олно. За энэ дээр хэдүүлээ нэг жишээрэй. Тухайлбал одоо насурагч итггээд нэг талхны цэх одоо суман дээр жилүүлдэг гэж бат. За өөрийн хийсэн цэх тийсэн одоо талхаа өөрийнхөө одоо машинаар одоо дэлгүүрүүдэд төгөөгэйдэг. За гítэл тухайн иргэн бол нас орсон. А тухайн иргэний том хүү одоо жолооч юм хүн байдаг. За тэр хүн бол өргөжлүүлээд талхины үйлдвэрлэгэрийг үйлдвэрлээд тухайн одоо авихаа машинаар хүнсний дэлгүүрүүдэд яхав зөөгөөд энэ ажлыг ингээд өргөжлүүлээд явчих. За энэ тохиолдолд тухайн хүү бол тухайн нас барчих шинэд хөрөнгийг эзэнтэн авсан буюу эрхлэн өдөрцөн гэдэгт ингэж орч. Тэгэхээр энэ тохиолдолд хүү бол бодит үйллэлээрээ тухайт хөрөнгийг одоо өвлөж авах, ирхүүлсэж, хүсэлт гаргах стандад үүсч одоо болохоор байна. За нөгөө талаас одоо яг бодит амьдралдаа ямар практик жишээ тохиол гардаг вэ гэхээр хотод байгаа А гэж хүн нас орсон. А гэж хүн бол гурван хүүхэдтэй. За гурван хүүхд нь гуруула тастаа гарсан. За нэхээ хүүхд нь одоо таны ажилж амьдардаг суманд амьдардаг нэг хүүхэд нь гадаадд байдаг, нэг хүүхэд нь хотод байдаг. За нэгэн тийм гурвыгтл гуруулаа тостой амьдэрдэг учраас нэг жилийн дотор хүсэлт гаргавал гаргасан тухай итгэдэй төрөнгөө үулж авах нь байна, гаргаагүй бол татгалзсан тооцох байна. За тухай итгэдэй нэдээр нэг өрөө орон сууц байдаг, өөр итгэрм байдаг. За эхлэнэр нь өдөж баяхгүй юм гэж бадэ. Гэтэл одоо энэ гурвын хүүхэд нь өвхөл авах хүсэлт гаргаагвал хуулал нэг жилийн дараа гурулангын өвхөл ах бас татгалцсан тооцох юм нэршд үсэтэй. Тэгэхээр энэ тохиолдолд энэ аавынха одоо нэр дээрээ байрыг одоо яах вэ? Би одоо амаар ян гэж одоо танаас хоол зөн зөвлөгөө авчулна. Тэгвэл таавал тухайн суманд өмдөрж байгаа нөгөө хүүхдийн аавын нэр дээрээгаа орсон суцыг өвлөнг авах хөслтийг одоо гэрчилж хөн. За ингээд та тухайн хөслтийг гიშлэ өгчих юм бол нэг жилийн дараа тухайн горууд гуруула өвлөх эрхээ алдах байсан бол Таниар гэрчлүүлсэн учраас танаа суунд амьдарч байгаа хөлтөө тухайн өдөрнийг өвлөн авах их усч юмаас. Тэгэхээр өв хүлээ авах, өв хүлээ авахаас татгалзах хүсэлт гарган түүнийг гэрчлэх гэдэг бол ийм одоо ач холбогдaltaа ийм чухал одоо үлд байдаг аа гэж ингэж болох хэрэгтэй. Өөрөлдөөлбөл одоо тухайн этгээд эд хөрөнгөтэй байх, эд хөрөнгөтэй болох хэв шигийг одоо шийтгэх юм хариуцлагатай юм үлд baina гэж ингэж бид нар ойлгох хэрэгтэй. За ийм хариуцлагатай үйлчлэл учраас та энэ үйлдлийг гэрчилсэн тохиолдолд дараах мэйл хаягаар Монголын натрэштийн танхимын одоо нэгдсэн санд өв хүлээвх усэлт өв хүлээвхс татгалцсан өвсөлтийг бүртгүүлж хахс. За бүртгүүлөөс ямар их зүгээр дагуул үүсэх вэ гэдэг хэлэл ярилц. Саяны авсан жишээг авъя. Одоо нас орохч А гин гэх хүн бол гуруу хэдтэй нэг нь тухайн суманд, нэг нь хотод, нэг нь оо та гадаад овсуд байдаг. Гадаадд байдаг хүүхэд нь Монголд ирээд оо аавыгаа насорсныг мэдээд аавыгаа одоо нэг өрөө орсон суудцыг өгүүлж авья гэж хүсэлт гаргацсан. За ингээд насорсонс хойш 1 жил өнгөрсөн. Тогоо хөхөт буцаж гадаад руугаа явжгаад 1 жил өнгөрч гөр за аавыгаа өөр нэг өгүүлж авья гэдэг дахиад хүсэлт ирцсэн. За ингээд натрит дээр ирнэ. За би аавыгаа нэр дээр байгаа орсон суудцыг өгүүлж авья. Надаа өгөх их хэхийн гэрчлэгээ олгож өгөөч. За энэ тохиолдолд ноторетч хуулийн осны өвлөгч хинхэн гэж хүмүүс авах ихтэй хинхэн дөвлүүлэх бай гэдэг юм яах вэ? Шалах исто. Хуулийн заалтыг харахад нэг жийл өнгөрцсөн байна. За хамт амьдэрдэг өвлөгч байна уу гэдэг утсан. Хамт амьдэрдэг өвлөгч байхгүй байна. За хамт амьдэрдэг өвлөгчийг бол амбулийн хорооны тодорхойлтын үндсэн тогтоож байгаа. Тэгэх ламбул бол ганцаараа гэж болж байна. За тэгэхээр нөгөө төрүүн дурцсанчлан хамт амдэрч байгаа өвлөгч байхгүй учраас тухайн төрөнгүй өвлж авсан тооцох юм бол яг байхгүй байна. За тэгвэл хамт амдэрдэг хүн байхгүй ч гэсэн тусдаа амдэрдэг өв өв өвлөгч үү хүлээв хаслт гаргаж юу гэж. За суманд одоо байгаа үөх хөтөлөө хаслт хүлээлт гаргацсан. Хүлээлтээ таниар гიშлүүлсэн. Гэтэ та тэр мэдээллийг та бол наашаага Монголын нутлын статистикийн танхимд бол явуулаг. За Монголын нутлын статистикийн танхимд байгаа мэдээллийн сангаа шүүсэн чинь тван гит төрөнгөө өвлж авах хүсэлтийг хинч гаргаагүй байна. Тгсэн төлөөсөө 3 хүүхэдтэй. За, хууль 1 жил өнгөрсэн бол өв хүлээхөөс татгалцсан тооцно гэсэн зохицуулт байна. 1 жил өнгөрцөн, 1 хүүхдний өрөө дээр лээ. За, хуулийн үүднээс авч үзэх юм бол суман дагаа хүүхэд төсөлдө гаргасныг хотод байгаа нь төрч мдээгүй, мэдэх боломжийн хаагаад тухайн мэдээлэл нь танхимд ирээгүй, ямар ч мэдэх боломжхоо. Хууль 1 д 1 жил өнгөрсэн бол татгалцсан таоцно гэж үзэж байгаа учраас суман дагаа хүүхэд нахх гом байна. Улаанбаатард байгаа х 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 За би ингээрд н ингээд өвх хул аах хүсэлт гарцсан байсан. Үүний дагуу аавыхаа орон цоцыг өвлөх аах гэж аах гэдэг асуудал ярина. За тэгэнгүүт хүүхдэтэд нь орон цоцыг өвлөөлөх stdin байна гэдэг өвлөх хэрхэн гişлэг өлох гоо дахиад нөгөө төрүүчий натриттай айлхан баримт материалын оо шалган. Гэтэл өө таны оо Америкт байдаг таны дүү Dodge гэх хүний орон цоцыг өвлөөд автсан байна штеп. Гэхнад орч чан гадаадд Америкт байдсан штеп гэдэг асуудал тавина. Ой энэ хүн Америкт байсан. Гэтэл Монголдосоо ирж ирсэн юм. Эрс үдэ өв хүлээх тантай л юм. Хүсэлт гаргасан юм байна. Тэгээ буцаж яваад буцаж ирээд 1 жил дууссан учраас энэ орон сууцыг өмчлөө авцсан юм байна аа. Гэхдээ би бас хүсэлт гаргацсан байсан шүү дээ. Надад орон сууцын ч 50% бол бас миний. За ингээд маргаа үүсэх асуудал гарч болзошгүй. Тэгэхээр энэ тохиолдолд хэн буруу та бай гэдэг асуудал яригдав. А хэрвээ тухайн сунд байгаа хүүхдийн эд хөрөнгөө өвлж авъя гэсэн хүсэлтийг танхимын тэр а бчцсан байгаа мэйл хайгаар явуулсан байсан бол одоо өвлөх хэргийн гэрчлэгээ олох та натрат чин а энэ хүсэлт гаргасан хүүхдээс гадна дахиад нэг хүүхэд суманд амьдраад тэндээсээ хүсэлт багцсан байсан байна. Энэ бол хоёр хүн дуужачихсан байнаа гээд ганцхан хүний нэр дээр биш гэрчлэгээг нь хоёр хүний нэр дээр өвлөх хэргийн гэрчлэгээ олох хэрэгтэй. Тэгэхээр ицэн үр дагаврын юу нэг нь бол а тухайн суцыг нэг өмчлөгчтэйгээр шийтсэн байна. Хоёр дахь тохиолдолд бол хоёр өмчлөгчтэй болох юм байна. Тэгэхээр эндээс юу харагдаж байгаа нөхөр таны одоо гэрчилж байгаа өв хүлээх хүсэлт өвөөс татгалцах хүсэлт бол ийм ахтар одоо хоолзон ажиллах талтай шүү. Тэгэхээр яг тухайлан энэ асуудалдаас анхаарал хандаж хандуулаад одоо хариуцлагатай ажиллах хэрэгтэй гэдэг хэлмээр байна. За танд бүртгүүлэх мэдээлэл ямар мэдээлэл авах хэрэгтэй вэ гэж. За нэгдүгээр насварч итгэдэнгөө оог нэр насварсан огноо төний регистрийн дугаар, хаана хизээ бүртгэсэн, бүртгэлийн дугаар одоо эдгээр мэдээлүүд нь байна. За хоёрдогт өвлөгдөх эд хөрөнгөний мэдээлэл бас байх хэв. Ямар эд хөрөнгө одоо талигачны нэр дээр байсан бэ? Өвлөгдөх хөрөнгө нь юу юм бэ гэдгийг одоо токтооно. За мөн одоо өмжлэгч нь ямар хүн бэ? Ямар усан бүртгэл, регистрийн дугаартай, ямар хаягт байрлалтай, за газар явуул ямар нэгж талбартай, ямар хэмжээтэй хизээ хаанаас олсон гэрчлэгээ вэ гэд бүгдийг шалгана. За тийр нь дахиад 3-р зүйл бол тухайн төрөнгөө өвлж явь эсвэл өвлж авах бас татгалзъя гэсэн юм хүсэлт гаргаж байгааг ихэд юм мэдээлвэн. За саяны автсан жишгээр бол одоо тухайн суманд ажиллаж амьдарч байгаа хүүхдийн мэдээлэл байх ёстой гэж. За эдгээр мэдээлэлг бол та бүхэн Монголын нэттерштийн танхимд илгээх ёстой байх нэ. За төрө нь нөгөө хамт амьдарч байгаа өвлөгч тусдаа амьдарч байгаа өвлөгч гэж одоо авч үзсээнс гадна дараах байдлаар бас Монгол Улсын Иргэний хууль заасан дагуу өвлөгчтгийг хувааж авч утсан байдаг. За 520 дугаар зүйллийн 1д бол дорд урдсан этгээдүүдний хууль ёсны өвлөгч гээх бөгөөд тухайн төрөнгөө аль хэмжээгээр өвлж авах хэрэгтэй гэж ингэ зааж гүйсэн байна. Да 521-ийн 1д бол нас барагчийн нөхөр ихнэр төрүүлсэн болон өрчилж авсан түүнийг нас барсан хойно төрсэн хүүхэд нас барагчийн төрүүлсэн болон өрчилсэн эцэг гэж заасан. За энэ энэ бол одоо хамгийн төрөнд тухайн насврагчийн төрнг өвлөн авах хэрэгтэй хүмүс гэсэн. Өөрөөр хэлбэл хамт амьдарч байгаа гэр бүлийн гишүүд нь байна. За хамт амьдрааг учгсан тухайн хүний өрхүүхүд нь байна. Тухайн хүний төрүүлсэн үрчилж авсан эцэг эхэн байна. За эдгээр хүмүүсийг тусдаа нэг ангилж үтсэн байна. За үүний дараа дараах хүмүүсийг бас тусдаа бас ангилж үтэлсэн. Дээр заасан буюу саний гэр бүлийн гишүүд эцэг эх нь байхгүй эсвэл эдгээр нь өвлөхөөс татгалцсан буюу өвлөх хэрэг алдсан бол нас орсон этгээдийн өвөгцөг эмегих ахыгчдөө ач зэ нادہ үл өвлөх юм хэрэгтэй байна. Гэхдээ онцлог нь бол 5211 заасан хүмус байхгүй тохиолдолд энэ асуудал ярах танаа. Тэр 5211 заасан өвлөгчд байга тохиолдолд 520-12 заасан өвлөгчтөд тухайг уувал хамаагүй байна. За дараагийн 3-р ангилыг бас хийж өгсөн байна. Өөрөлдвөл 520-1-д заасан өвлөгч байхгүй, эсвэл тэмдэгээр нь өвлөхөөс татгалцсан, эсвэл өвлөх ихрэ алдцсан байх юм бол тухайн насврагчтгийн ачаанцэр, зээнцэр одоо бас тухайн төрөнгүй буюу талиач нэр төрөөсөн нэг өөр орон суццыг өвлж аах ирэхтэй байна. За нэгэд одоо тайлагачид төрсөн хүүхэд байгаа учраас ачин цар зэнтэр бол тухайн эд хөрөнгөийг өвлж авах болцоо байхгүй гэж ингэж ойлхоно. За нэгэнт одоо гурван хүүхэд байгаа учраас өвөгцөг, эмегих ахыгч дүү ач зэноос өвлж авах боломж бас байхгүй. Ийм онцлог байна. Тэгэхээр цаний одоо жишээгээр авч үцэх юм бол гурван хүүхэдтэй а эцэг хүн байсан гэж үзэх юм бол зөвхөн 520-1-1 заасан өвлөгччнөр байгаа учраас 501-аа 520-1-2 заа мөн одоо дараагийн 520-1-2 дахь хэсэгт байгаа нэг өвлөгчтөл хамарх байх нэ гэж. За дээр нь бас дахиад нэг гэрэлтэлтэй холбоотой зохицуулттай ажиллах юм. Онслох зохицуулт бас өөрчлөн. Өөрөөр хэлбэл одоо тухайн өвлүүлэгчэдтэй түүний нас барахаас тгээс доошгүй жилийн хугацаанд хамт амьдарч байсан түүний асрамжинд байсан хөлмөрийн чадваргүй иргэн хуйл өвлөгчд тооцогдох бөгөөд өөр өвлөгч байвал энэ хүн асрамжинд байсан гэдгээр нь тэдгээртэй адил хэмжээгээр өвлөх эрэхтэй бахна. За саний одоо жишээ авсан кейсээр бол ерөнхийдөө тэр одоо насвурчдаг 3 хүн хөттэй байсан гэж үзэх юм бол аа 3 хүн хөт одоо хувааж авна. аа магадгүй Хөлбүрийн чадваргүй иргэн байсан гэдэг одоо тохиол байх юм бол дөрөв гоожих асуудал ярих тул басан гэсэн үг. За тэгэхээр ихний ээлжинд одоо 5211 заас өвлөгчөөл босод өвлөгчөө да бас хамаарахгүй байна. А гээд 520 520 дугаар зөвлийн 3 заас энэ хөлбүрийн чадваргүй иргэн бол а дээр дурдсан 5211, 5212, 502-ийн 2-ын хорд засаа өвлөгчтэй яг адил тэнцүү хэрэгтэй ийм тохиолдол л шүү гэдэг нь бас анхаарх хэрэгтэй. За ингээд одоо ноториоч тухай өвдтэй холбоотой хүсэлт татгалцсан болонгүй хөл авах хүсэлтийг одоо гэрчлээд а нэг хувийг өөртөө авжүүлнэ. Одоо нас сурсны гэрчлэгээ тухайн хүсэлт гаргасан этгээдийн хувийн байдлыг тотоосон иргэний өмнлөх за өвлөгдөж байгаа орон суудлын гэрчлэг эдгээр нэг хувийг одоо өөрийн архивд авжүүлнэ за өөрчлөлгчд нэг хувь өгн. За цаашаа өвгийн гшилгээ олоход хэрэг болно гэд дахиад нэг илүү хувийг авах. гаргаж өх. хэвээр байна. За ингээд тухайн бичвэрийн архивлАН. А дээр нь Монголын татралжтын танхимд явуулж ах хэв. За хүсэлт гаргасан этгээдийн хувийн байдлыг тогтоосон, нассурсан этгээдийн бичвэрийнд за мөн одоо холбоотх өвлүүлх гээд төрм болон эрхийг нотлсон бичвэрүүд тухайн үлдэлд хавсаргах хэв. За дараагийн нэг материалын үвлиг гэрчлэх үйлдэл байна. Энэ бол баримтчгийн хулбар, за мөн орчуулга байна. За энэ үвлилийн нэг онцлог бол отоо архивын баримтыг та авж үлдэхгүй байх боломжтой. Өөрөөр хэлбэл баримтчгийн хулбар гэдэг нь төрийн эрх бүхий юм уу, холбогдох эрх бүхий байгууллагаас олгсон, тамга тэмдэг, гарын үсэг бүхий хүчин төгөлдөр юм баримтчг байх. За энэ баримтчгийг техник тэгсэн технологийн төслөмжтэйгээр хөвлөн ошруулаад түүнийг н одоо гэрчлээд анхны одоо бичиг өрмдтэй одоо ажил хүчин чадалтай болгож байгаа энэ үйлллийг бол баримтчин хуулбар гэрчлэх үйлдэл гэж ойлгоно. За дараах одоо бичиг өрмдүүдиг төгөөмөл одоо натритар гэрчлүүлдэг. За иргэний төрөмлөх, гадаалбаа суурд, жолооны өнлөг, төрсний гэрчлэгэ за бодсорлын бичгээр нийгэм татгал хөдөлмөрийн дэвтэр за байгуулгын тушаал захирамж гэх мэт эдгээр бичиг өрмтүүд байна. За эдгээр бичиг өрмтүүдийг нэгдүгээр хуульд заасан тохиолдол байх юм бол цаавл гэрчлэх хэрэгтэй. Хоёрдугаар тухайн үйлчлүүлэгч одоо өөрөө би үг гэрчлүүлэе гэж хүсэлт гаргавал зай шүү гэрчлөх. За гурт дугаар тухай үйлчлүүлэгч одоо гурт дугаарч тэгэд материал бүрдүүлж хөргсөн чинь цаавал гэрчлүүлсэн байх шаардлага тавих юм бол тухай үйлчлүүлч өөрөө хүсээд гэрчлүүлж байгаа тохиолдолд зааш хөргөчлөн. Нэг үе л одоо энэ төрлийн мэдээлэл төр байгаа баримт иргэнээс хол байсан. Цаавал одоо иргэн тухайн мэдээлэл авахын тулд тухай бурын усан бүтгэлийн байгуулга руу одоо бичлэн очиж авдаг лавлага тоторол авах байдлаар хэрэгждэг байсан ба л өнөөдөр И-Монголио гэдэг одоо мэдээллийн систем одоо үйлчилж байна. За энд бол одоо холбоот лавлага тодорхойлолтууд гэх мэт бичиг өрмдүүд одоо маш ихээр нэмэгдэж орж байгаа. Тэгэхээр иргэн бол өөрийнхөө гар утснаас өөрөө компьютер холбодох тана төхөрөмжөөс энэ И-Монголиог нэвтэрж ороод одоо холбоот баримтыг одоо авахын боломжтой болсон. Өөрөөр хэлбэл иргэнэс аа хол байсан төрлийн мэдээлэл иргэнд ойрхон болцсон. Иргэн өөрийнхөө а гар уудс одоо компьютер танд хөрөмжөг ашиглах тэр мэдээлэл авах боломжтой болсон. Үүнтэй холбоотойгоор энэ төр д байгаа мэдээллийг бусад төрийн байгууллага иргэнэс авах та заавал нэвтрэх гэрчлүүлэхгүй одоо авах боломж бас байна. Яагаад гэвэл Е Монгол дэго мэдээлэл төрийн байгуул галмыгшанд байгаа. Им учраас нэгэнд байгаа төр д байгаа үүрт байгаа мэдээллийг битээ одоо гэрчлүүлж аваа чи гэсэн юм а та шаардлага бас тавигдж байгаа. Тэгэхээр тухайн төрийн албаач өөрөө тухайн үйлчлүүлчээс ирж байгаа бичгүүрнээ шалгаад авах боломжтой, тохиолдолд гэрчлүүрх авах боломж бий. А гэхдээ хувийн байгууллагууд одоо ба а байх юм бол өөр, өөрөнгөлбөл одоо тухайн бичгүүрнээ гэрчлүүж авах шаардлага тавих юм бол үйлчлүүлж хүсээд гэрчлүүлэв та бүхэн гэрчлэл өгч. Замуу хуульд заавал наттертер гэрчлүүсэн байх гэж заасан байвал та зайлшгүй тухайн үйлхийг гэрчилж өгнө. Дээр нь гадаад ус хэрглэх бичгээр нь тав ил одоо зайшгүй натриат гэрчлүүлж хэргэлдэг юм ололсын зан заншил хим хэмжээ бас байна. Тухайлбал одоо гадаадын альбы усны баримтчгийг батгааж болохыг халах тухай гэж юм конвенц байна. За энэ конвенцэд зааснуу дагу бол апстер гэрчлэгээ авах консулын батлах арга бичгээр. Тэг заавал одоо тухайн усны натриат нь гэрчлэлнэ. За тухайн усны натриат гэрчлэлсэн баримтчийг тухайн хуул зуу юм эсвэл гадаад харилцааны явна одоо баталгаажууж одоо ал уст хэргэлдэг олоос буюу тухайн уус одоо тэр тохиолдолд тухайн бичгэрийнхээ одоо хүлэээн жившөөрч авч хэргэлдэг ийм онцлог зорцолуулт байдаг тэгэхээр эдгээр зорцолуултын өвднэс а хуулаар заасанаас гадна одоо босоо шаардлагын өвднэс бичгэрийнхээ холборыг таниар гэрчлүүлэх гэвэл та татгалзахгүйгээр гэрчлэж өх шаардлагатай байх нэ гэдгийг одоо ойлх хэрэгтэй За мөн эдгээр бичиг өримтийн орчуулгыг одоо гэрчлэх асуудал бас байж болно. Тухайлбал түрүүнд дурдсанчлан одоо орчуулга хийх гэрх бүхий этгээд аа тухайн бичиг өримтийн өөрөө орчуулад орчуулсан байгууллагын тамга орчуулагчийн гарын үсэг зурсан байвал аа тухайн одоо Монгол үндсэн байримтч гэмээр үндслээд орчуулгын гэрчилж болно. За энэ дээр нэг жишээ авъя. За гадаад судлал явахын тулд 10 жил төгссөн бүрэндууд босрол үйллектэй байх юм шаарлалт тавигдна. За би 10 жилийн сургуул, 12 жилийн сургалтаар сургуул төсөөл бүрэн дунд босрол өмлөх авсан гэдгээ тохоо иргэн нотлох шаардлагатай ингээд бүрэн дунд босрол өмлөхөөр гэрчлүүлээд гадаад улсын сургуул руу явуулж гээд. Гэвч л Монгол хиллийг одоо гадаад улсад байгаа тухайн сургуул одоо мэдхгүй учраас одоо тухайн бичиг өрмтгий ойлгох хил дээр нь орчуулж гээд. За энэ орчуулгыг одоо мөн бас нотариатори гэрчлүүлэх шаардлага бас байна. Дан орчуулга ороод ирвэл одоо та гэрчлэхгүй гэвэл та гэрчлж болохгүй. Өөрөлдвөл Ухан орчуулгацсан бичиг өрөнд Монголд байдгүйгүй гэдэг та заавал шалган тогтохс. Тэхийн тулд та одоо 10 жилийн турш сурвалж өгсөн бүрэндүүд босраллын үнэлгээ танд автарж үзүүлээд энэ бичиг өрөнд орчуулга байгаамаа гэх юм бол та өөрийнхөө одоо уур чадвар мэдлэгийн төвшөнд тухайн орчуулгын өгөөсг, аг нэр бүх юм зүлийг хянаад баталгаажуулж болго. Аа Монгол одоо бүрэн дүнд босраллын үнэмлэх байхгүй тохиолдолд хаосн орчуулгыг баталж болохгүй байх нэ гэж За магадгүй тухайн хүн одоо бүрэн дууд босрал үйл нөхөхгүй мөртлөөс бүрэн дунд босралтай мэтээр одоо орчуулга хийлгээд орчуулад орчуулсан бичгээр нь түлдээд аа гэрчлүүлж болно. Хэрвээ Монгол бичгээр нь шаардахгүй бол. Энэ тохиолдолд одоо гэрчлүүлэль авчихмоол тухайн хүн бол яг бодит байдалтай 10 жил төгсөөгөө бүрэн дууд босрал эзэмшээгүй байл эзэмсэн мэдээлэл гадаад уурсаад явуулж байгаа юм бодит бус хууль бус ажилгаа болно. Тэгэхээр тухайн орчуулсан бичгээр нь хууль ёсны байноугүй үү гэдэг тохиохон тулд та бол бичүүөрмтийн хууль бурийн үнслэхс та. За бичүүөрмтийн хууль бурыг гшилэх гурван үндсэн төрөл байдаг. Нэгдүгüүрт анхны орог хүчин төгөлдөр бичүүөрмтийг техни технологийн тусвьжтагаар хувилаад а хувилж гаргасан хувийг гшилэх юм бол тохиоллбон энд бол бичүүөрмтийн хууль бурыг гшилнэ. За хоёрдугч хэсэгчлсэн хууль бурыг гшилэх асуудал байд тухайлбал нийгмийн даатгалын тэтгэр дээр жишээ болгож авч үзье. Нийгмийн даатгалын тэтгэр бол урд зурагтай тухайн үнийн мэдээлэлтэй хэсэг за жил болгоо нийгэм датгал төлсөн онтой хэсэг ард нь ажлын газрын тушаалтай. За тухайн хүнд бол тухайн нийгэм датгал бүрэн одоо хэрэгтэй байна. Гадаад уст явуулах шаардлагатай на гэх юм бол анхны одоо тэр нүүрнээс нэхсүүлэл бүх төлсөн он сар ажлын тушаал бүгдийн гаргана. А зөвхөн 22 онд нийгэм датгал төлсөн энтэй холбоотой мэдээлэл надад хэрэгтэй байна гэх юм бол та тухайн нийгмийн даатгалын дэвтэрийн нөөрийг 22 онд төлөгцсөн шимтгэлтээсхийг амуу тухайн шимтгэлийг аль байгууллагас яаж одоо төлсөн ажлын газрын тушаалтаа энэ гурвын нөөрийг л одоо гаргахд болох болно гэсэн. Тэгэ эндээс нэг зүйлийг тав их анзаарх хэрэгтэй. Өөрөлдвөл тухайн бичиг өрөмтгий хэсэгчлэн гэрчлэхтэй тухайн бичиг өрөмтийн агуулгыг одоо токтоос хэсэг заавал ханд гаргаж гэрчлэх хэрэгтэй бахан. Өөрөлдвөл тухайн зурагта өмнөх одоо нүурны мэдээллийг хамт гаргаж ийж мөн хойд ажлын газрын тушаалыг хамт гаргаж ийж аа энэ хүн иэм хүн юм бэ иэм газар ажилт юм бэ бай, иэм байгууллагаас иэм албан тушаалд ажилладаг нийгэм даатгал төссөн байна гэдэг нь токтооч аа тونهاс одоо анхны буюу уртлын нүур хойд ажлын тушаалын гарах гууор зөвхөн 2020 хорь он нийгэм даатгал төссөн тэр хэсгийг баталгаажууллаад явуулах юм бол тэр тэмдэг хэний тэмдэг вэ 2022 онд хаана ямар байгууллаас энэг одоо төлсөн бэ гэдэг асуулт яхуу? Тогтогдохгүй бүрхүүх байх нь байна. Тэм учраас хэсэгчлэн Монгол бүрхшлэгтэй бол тухайн бичиг өрмтөийн агуулгыг илэрхийлсэн хэсэг заавал хамт гаргаж өгөх ёстой гэсэн байна. За гурав дахь тохиолдол тухайн гэрчилсэн нийгэм датậtлын нэвтэрт буцаагаа байгуулгадаа хүрсэн тухайн үнд одоо их бараа дахиад байдаггүй. А гэхдээ дахиад нийгэм датậtлын хууль бүр тухайн үнд одоос хэрэг болсон энэ тохиолдолд Харин хөмбол өмнө натратер гүчилсэн нэгм даатглалын дептрийн хуулбар гүчилгдсэн хуулбараа авч очоод улаан тамгатай натратер талхучсан хуулбар авч очоод дахиад түүний хуулбарыг баталгаажуулах юм хөсөл тавьж байна. Энэ тохиолдолд да өмнөх хуулбар нь натратер гүчилгдсэн учраас түүнийг нь үнслээд дахиад хуулбар гүчилээд өгнө. Энэ тохиолдолд бол хуулбарын хуулбарыг гүчилж байгаа юм асуудал болно. Ингээд та баримтчигийг холд бол холдбрин, холдбрин зөвхөн хуульбарсан хуульбарын гүчилн хэсэгчлсэн хуульбарын гүчилн за урд нь натритар гүчилсэн баримтыг дахин хуулбарлаад гүчилх юм гурван хэлбрээр баримтчийн хуульбарыг гүчилдэг байна гэж. За эд хөрөнгөийг хамгаалж харах хэмжээ одоо зааш го та бас хийх юм шаардлага гарч магадгүй. Өөрөөр хэлбэл а тухайн өвлүлэгч эд хөрөнгө олон түүний зарим хэсэг нь өвөндэйгдсэн газараас өөр газар байгавал натритч түүнийг хамгаалахаар хэмжээ бас авч болно. За энэ үйл бол харьцангуй бас бага хийгддэг. Хэрвээ энэ үйлллийг та хийх юм бол тухайн эд хөрнгийг одоо бүртгэхс тоо, тухайн эд хөрнгийн хадгалагч буюу одоо хариуцчтгийг одоо томилохс тоо, тухайлбал одоо хоолсон хашаа байлаа гэж бодох юм бол хажуудлын хөршөлд нь одоо хариуцуулаад өгнө. За энэ ажиллагаа хийхдээ та бас сөнөлгийн гэрчээг оруулцуулаад тодорхой акт үлдээд тухайн эд хөрнгийг бүртгэлжүүлж одоо хийхс тоо. За энэ үйл бол харьцангуй бага хийгддэг. Хэрвээ хийвэл одоо сайн ней зарчмаар одоо хийх нь байна. За ингээд өөрд одоо бас нэх хуйг авжулдэт холбогдох одоо гэрч холбогдох орлолцсон итгээтүүдийг одоо бас гар уус зурголон баримтжуулаад тухайн бичиг баримтыг одоо архивлах ийм ажиллагаа байх нь байна. За мөн өвлөд гид төрөнгөө хамгаалах боломжгүй бас байж болно. Энэ тохиолдолд натриатч сонирхж итгээтүүд одоо хэлнэ. Өөрөвлбөл одоо хадгалах боломжгүй төрөн муудах чанартай а 3 өдрийн хугацаанд юм богино хугацаанд одоо муудах гоо сайхны бүтээгдэхүүн химийн бодис орсон бүтээгдэхүүн байх юм бол хадгалах боломжгүй байдна гэдэг одоо сонирхч хүмүүст нь одоо бас хилч одоо хадгалахаас одоо татгалзах хставка байх нь вэ? За энэ хадгалах эдгэрнгийг хамгаалах арга хэмжээ болоод одоо тухайн эдгэрнийг өвлөг төгхртлэх хугацаанд өргөжлөлно. За тухайн эдгээр одоо боيو өвлөгч нь тухайн эдгэрнгийг одоо хүлээж авах хугацаа унтсандээ хатгална гэж юм гэж ойлгох хэрэгтэй. За дараагийн нэг үл бол хууль итгээд үүсэх юм байгуулах, баримт чигиршлэг, одоо тухайн бичгээр нь нэмэлт өөрчлөлт орсон тохиолдолд гэрчлэх, ийм наттар төв үйллийн төрлэг бол наттартын тухайд хуульчилж өгсөн. Аа гэвч одоо практик дээр бол одоо үндсэндээ энэ үл гэрчлэгдэхгүй шууд одоо усан бүртгэлд өгөх байдлаар бүртгүүлээдгаад явж байгаа. Аа хууль итгээтийн хופц эзэмшилт олон байх хам бол хоёр буюу түнэст дэшдгээд байгаа тохиолдолд хооронд одоо бас хууль итгээтийн дөрмөөс гадна гэрээ байгуулж байгаа. Энэ тохиолдолд одоо гэрээгээр гэрчлэх асуудал байж болно. Анх наттар дээр гэрчлүүлсэн гэрээнд нэмэлт өөрчлөлт орууlж болно. Энэ тохиолдолд та улсын бүртгэлийн гэрчилгээ дөрмийн үндслээд холбогддог тэгээд шийдвэр, туузын тогтоол, хувц зэмчийн шийдвэр байна уу тэрийг одоо үндслээд өөрчлөлж хүсэх юм бол гэрчлэх боломж бас байх нь байна. За архивын материалд та бол улсын бүртгэлийн гэрчилгээ, тухайн байгууллагын дүрэм, за өмнө байгуулсан гэрээ байдаг бол түүнийг наав. Тэгээд индэр нэмэлт өөрчлөлт оруулсан гэрээнийхэн материалыг авжуулт нь тухайн оролцсон этгээдүүдийн иргэн нөлөхний хууль дүргийг авжуулж ширхэвлэад энэ үйлдэл нь гэрчлэх нь байна гэж. За төрүнс хоош хувьцаа эзэмшигчийн шийдвэр туузын тогтоол гэдэг яриад байгаа хэрн нь ямар аюулх та юм байх вэ гэж жишээ болгож та бүхэнд харуулъя. За компанийн хувьцаа эзэмшигч нь бол тухайн компанийн хувьцааг өөр хувьцаа эзэмшигчийн хувьцааг давуу ирэхээр тэргуй хяйлчнт одоо худалдаж авах юм эрхийг бол одоо хуулиар олгосон байдаг. Энэ утгаараа одоо бас хувьцаа эзэмшигчийн аа хуцaaг одоо зах зээл борлуулж байгаа уу нээр одоо худалдан авах талбарт бусад хувьцаа эзэмшигчийн зөвшөөрөл бас шаарлагдتاй байдаг. Тухайлбал энийх хэвэл өншч үзье. Компанийн тухай хувьд заасны дагуу 3 дэх зэрэгтд санал болох үнээр өөрийн эзэмшлийн хувьцааны хатоонд хувь тэнцүүлэн энэ хууль болон компанийн дүрм заасны дагуу таны хувьцааг тэргуй ээжнт худалдан авах ирэхээ хэрэгжүүлэхгүй болсон тул одоо хувцаага босоод итгээд зархаад одоо татгал зөөлгөө зөвшөөрж яана гэж ингэж гаргаж өгсөн байна. Замуу нөгөө талаас таны одоо хувцааг тэрвэл чинд хулталтаж авахар хүсэлтэд гаргаж яана гэж ингэж гаргаж болно. Энэ бол одоо компаниас гарж байгаа бичиг баримтын агуулгыг тав хүншээ болгон харуулж яана гэж ингэж болох хэрэгтэй. За улсын бүртгэлийн гэрчилгээгийн гэрчилгээ үүдэг энд бол олсон ауна улсын бүртгэлийн дугаар, регистрийн дугаар хэдэн хувьцаа эзэмшигч одоо баг и мэдээлүүлдэг. А харин хэдэн хувьцаа эзэмшигч нь хинхэн гүж хүн байх вэ гэдэг мэдээлэл байдаг үеим онцлог та. Тэгэхээр хинхэн гүж хүн байдаг вэ гэдгээ та бол тухайн компани дүрмийг одоо үйлслэж, дүрэмээр хэдэн хүн бүртгэгдсэнгүйг одоо үйлсэлэл олгож хувьцаа эзэмшигчийн тав тогтооно. За дээр нь усын бүртгэлийн хинхэн газрын нээлттэй мэдээлэл гэж байгаа. Open Gov зэрэг юм гээд тэр одоо хаяруу нэвтэрж ороод тухайн байгууллагын регистрийн дугаарыг хийгээд хувьцаа эзэмшигчдийн мэдээлэл бас авах боломж бас байдаг аа. За мөн одоо эд хөрөнгийн эрхийн бүртгэлтэй бие улсын бүртгэл бүртгүүлэхтэй холбоотой бичиг өрнтгий одоо няттератарчлуулгаар хуульчилсан. А гэрч практикт энэ хөдөл бол барь хийгддэг үү? Тэгэхээр одоо бас танд энэ үлд одоо бас цөөхөн орж ирэх баг. А ер нь одоо гэрчлэнэ гэдэг ингээд хуйлаар зохицолсон боловч өнөөдөр л наттартар гэрчлэхгүйгээр шууд усан бүртгэл бүртгүүлж байгаа. Тухайлбал одоо хамгийн сонгогдсон жишээ бол орон сууц захаалган байгуулах гэрээ ба. За орон сууц барьж байгаа талын компанид байгаад иргэн хүн одоо орон сууц захаасан тохиолдолд тухайн хоёр этгээд гэрээ байгуулад гэрээнд холбоотох одоо төрийн байгууллага ээ холбоотох одоо компани нь тамга дараад гарын үсгээр баталгаажчихсан байвал тухайн гэрээг шууд усан бүртгэл бүртгүүлчихэж. Аа магадгүй нөгөө компанид барьж байгаа ихтгээд нь компани биш хов иргэн байх юм бол хов иргэн барьж байгаа нь хов иргэн орон сууц цаата цагаалсан бариулж амжчихсан хов иргэн байгаа тохиолдолд энэ гэрээ заавал нотариатор гэрчилсэн байх шаардлага тавьчих. Өөрөөр хэлбэл хов хүнийг бол тухайн хүн гарын үсгээрөө зурсан гэдгийг баталгаажуулах нь нотариатор баталгаас өөрө боломж байхгүй байна. Аа нөгөө төс тухаанд одоо гэрчилгээ олох зөвшөөрж байгаа зөвшөөрлийг нь одоо баталгаатаа болох учнаас Хоёр иргэн одоо хоорондоо байгуулсан гэрээвэл заавал нэтэр төр гэрчилүүлж хага. Тэгэхээр та энэ тохиолдолд уг гэрээг одоо гэрчлэе явуулчихна байна. За мөн одоо нэгтэлт одоо компани байгаа нөгөө талд иргэн байгаа ч гэсэн танай одоо гэрээг гэрчилүүлж албан ёсны боо баталгаатай болгоё гэсэн хүсэл тахаан бол таавал одоо орсон цахаалгаар барих гэрээг нь компаний төлөөлөл а захаас итгэдэг оролцуулаад ингээ гэрчлэх боломж бас байх нь. За эдгээр тохиолдолд архивын баримтнд та тухайн гэрчилж байгаа гэрээг авжултна. За дээр нь оролцож байгаа этгээдүүдийн эргийн үл хөлөнхний хулбар. За компаниг төлөөж хэнийг итгээд гарын зурсан байх юм бол түүнд ол түүний компаниг төлөөлөх эрх олгосон хувьцаа эзэнтчийн шийдвэр, хувьцааны тогтоол. За холбогдох баримтдыг одоо хавсаргаж архивлах юм байна. За гэр бүлийн гишүүдийн дундаа хамтран болон дундаа хэсгэр өмчлөг идэ хөрөнгөс наот хэсгэр өмчлөх гэрчлэл ийм асуудал байдаг. За энэ бол одоо практикт баг хэрэгждэг үу одоо ийм үйллага. За хэрвээ ийм үйл бол орж ирэх юм бол та хэрчлэх ста бах нь байна. Өөрөлбөл одоо тухайн хамтран хүмжилж байгаа дундаар буюу хэсгээр хамтран хүмжилж байгаа хөнгөнөөс өөр тоног хэсгээ тодорхойлох юм шаардлага бас гарч иулна. Тухайлбал одоо 10 жилийн сурагч хүн 10 жилээр төгсөөдгадаад сургуульд явсан ч хөнгөнхтэй хэсэг хөнгөнгийн баталгаатай хэсэг одоо юм баталгааг ирүүлэх шаардлагыг одоо тухайн сургуулаас тавьж буулна. За тухайн дүнгийнс 60 жил төгссөн айлын хүүхэд бол тодорхой тустай юм хөрөнгө бол байхгүй. Төрөө ярсэн шинэ дагуу л гурван үнийн нэрээр ороон сууч хэд Тэгэхээр тодорхой хөрөнгө бол энэ хүнд бол байна гэсэн. Өөрөглбөл тухайн орн суудлын 33% бол тухайн хүнд байна. Тэгэхээр энэ тохиолдолд би ийм орн суудлын 33% нэзэмчтэй маа гэдгээ токтолох шаардлага гажуулна. Энэ тохиолдолд та энэ үлдэлийг гэрчлэх нь байна гэж ингэж ойлгох хэрэгтэй. За эдгээр үлдэлийг одоо та гэрчилж энэ ажиллагааг одоо гүстгэстэй таны одоо хамгийн ихний байрж ажиллах хуйл бол натриатын тохойгүйл, натриатын үлийх цаавар байна за тухайн хуулийн онцлогоо шалтгаалаад Монгол улсын иргэний хууль, гэр бүлийн тухайн хууль, гэрхмит холбодох хуулиуд одоо бас таныг одоо үйлчлэхэд оцаас хамаарна. За эдгээр хуулиуд бол бүгд legalinfo сай д бол байгаа. Тэдгээс та бүхэн бол олж ордж уншаарай. За нөгөлөөс одоо тухайн аймаг болгонд нотариатын салбар, материашнар ажиллаж байгаа. Зарим сундд бас нотарич байгаа. Тэгэхээр өөрийнхөө аймагт ажиллаж байгаа, өөрийнхөө сунд ажиллаж байгаа нотарич нартаа та бүхэн бас танилцгарх хэрэгтэй, утсын ах хэрэгтэй. Тэдгээр одоо нотаричтаас Натратийн үйл гүйлгэлттэй холбоотой зөвлөгөө мэдээлэл авч ажиллах хэрэгтэй. За мөн одоо таньхмын 354302 гэсэн дугаараас одоо холбодох мэдээллийг одоо бас лавлж натрат төвлө их боломжтой. За мөн одоо натратийн одоо үйллийн бүртгэлийн тэмдэр холбодох загвар маягтыг одоо Монголын натрат төвөөс авах боломжтой шүү гэдэг одоо та бүхэнд хэлмээр байна. За ингээд та бүхэнд одоо зориулж одоо натратийн үйл гүйлгэлт зүүн талаар хурангуулж бэлдсэн хичээл байна дуусч байна. Тэгээд энэ хөө хичээлэг үзэж байгаа үзэх та бүхэнд одоо бас ажлын амжилт хүсэн ерөөж хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За ингээд баярлалаа. За би бас өөрөөгөө танилцуулах н зүйтэй баг. За намайг чадраавлын баян жаргал гэдэг одоо Монголын натриш тэнкын ер хэлгэвчээр ажилдаг. За шинээр томлөгдсөн өөрөг үзсгэж нартал натриа төв үйлгэжлэх арга зун сургалтыг одоо бас ордук байгаа. За энэ үуднэсээ одоо өнөөдрийн энэ сургалтын гур программыг одоо бичлэг болгон бэлдчих одоо танд хүргүүлж байгааг бас уламжл્યા. Ингээд анхаарал тавьсан танд баярлаа.